Гацсан үү? Нэг сонирн байгаад чи. Гацч юу юм? Сая гацсан. За сайн байцгаана уу? Орой мэнд. Сайхан амарцгааж гин үү? За миний live ны дуу муу явж гин үү? Нэг ч comment хүмүүсийн үзэж байгаа, харагдаж байгаа энэ төр гэсэн нөө notification энэ төр юус байхгүй болсон баг чинь. За сайн байцгаана уу? Орой мэнд сайхан амарцгааж гин үү? За миний дуу сонсогч юм уу? Сайн байна уу? Инх лавг хичээ, сайн байна уу ганц хичээ, сайн байна уу ундраа ундраа хичээ. Орой минь даштаваа дашлыг хичээ, сайн байна уу та? За болж ийн хэлээд өгөрөө заа. Би нэг сонин л яваад байна. Нэг comment бануул нан pin хийсэн байх сус pin хийгдэг байх юм. Уцаа солих болсон болов уу? Хай гацаад байна гинэ. Харин тийм бах. Амар сонин. Зүгээр ээ нөө. Дуу зүгээр гин. За, дүрсэн зүгээр гин үү. Орой минь бүгдээрээ. За, тэгээ миний дуу дүрс харагдаж гин үү? Та нар маань нэг нэг сайхан зүрх дараад, нэг нэг сайхан share лээд, нэг нэг comment чээ. Тэгээд ороод ирээ. За, би өнөөдөр айгүй хөөрхөн хөөрхөн хүртхэн үзүүлнэ. Тэгээ мэдээж хамгийн байж болох хамгийн доод үнээр та нартай өгөхөөр бэлдсэн байгаа шүү заяа. За, тэгээд админ Солонгос хөвчөө сая хүрээд ирсэн. За, тэгээд Солонгосоос ганц нэг бараа нүдлээд айгүй сайхан sample уудаа авцсан байгаа. Тэгээд зарим нэгin видео видеог нь янзаж оруулах interest тэй байгаа. За тэгээд өнөөдөр болохоор ерөөсөө дан күртэг мөртөө эхнээс нь дуустал янзалсаар байгаад өнөөдөр бүр ямар ч зав гарсангүй өчтөр шин ирээл өчтөр шүнж гэж бараг үүрээр ирээл тэгэл явсаар байгаа даа. Өө за сондөр ихчээ бүрсийгээд байна гинэ. Зүгээр байна. Интернет муу байх шиг байна гэн сонсогдож байна гэж. Wi-Fi муу юм болов? Би салгачих уу? Би Аа за за okay. Битээ хэрэглэдэг гэж байгаа юм шүү дээ. За одоо сонсогдож байна уу? Зүгээр юм. За okay okay. За тэгвэл өнөөдрийнхөө live ыг эхэлчихье. Би өнөөдрийнхөө live ыг код нэгээс эхэлсэн. За хамгийн ихэнд үзүүлэх гэж байгаа энэ маань болохоор Ralph-ийн сүдэн күртэг байгаа. За энэ нь болохоор энэ күртгний хамгийн гоё юм нь болохоор ингээ бүгдээрээ ингээ Ralph Ralph гэсэн юм логотой өөр юм. За бүгдээрээ юм ширмэл. Урд нь би энэ иймэрхүү нэг CK зарж ирсэн яг тэр шиг гэсэн үг. За энэс болохоор код 1 240 мянга XL ярьсан байдал байгаа зөвхөн. Зөвхөн XL ярьсан байгаа. За 68 кг метр 63 болохоор ийм том харагдаж байгаа шүү. За тэгээ сүдэн. За тэг дээрс нь маш хөнгөн заяа. Үнэхээр юу ч өмсөөгүй юм шиг. За ийм харагдаж байна. Энэ болохоор код 1 дээр 240 мянган төгрөгийн үнэтэй XL арьсмарын хар күртэг. За тэгээд энэ маань болохоор бүкс дарсан юм урттай. Бүкс дарсан юм урттай. Оройн минь оюуны чимэгдэжээ. За ашгүй сонсогдож ийн л гин. За. За энэ болохоор код 1 дээр 240 өө би микрофон авчихсан. За өнгөрсөн өнгөрсөн өнөөдрийн халаа идлийг хийхгүй. Одоо зүгээр болчтой түрүүн гацаад байсан гинэ. За одоо гайгүй. За маш их баярлаа. Аа жоохон бүсгэр байна гин. За яг ийм урт күртэг байхгүй би strong. Гэтэ ерөнхийдөө урт күртгүүд болохоор зөндөөч биш лээ. Урт күртгүүд бол ер нь гарan. За. За одоо зүгээр ингэ чинь заашгүй ашгүй. За энэ болохоор код 1 дээр Ralph-ийн хар өнгөтэй күртэг үн 240 мянган төгрөгийн үнэтэй маш хөнгөн. Зөвхөн XL ярьсан байгаа. XL нэг XL угаасаа Ralph-ийн өмсөл айгу том байдаг шүү. Тэгэхээр нэг 80 80 кг хүртэл хангалттай болчих шүү. За хангалттай болчихно. За ийм цахилгаантай. Тэгээд ийм коноптой байгаа. Цахилгаантай коноптойгоо үн нь болохоор 240 мянган төгрөгөн дээр каргоны мэдэн. За энэ болохоор 97 хоногийн бүтэнсээ өдөр карго гарна. Би нөгөө нэг яг карго гарахын наах нь хүрээд ирсэн болохоор болохгүй байгаа. За. За код 1 гэж бичиж аваад авч болно шүү. Сайн мэнд наран жаргал амжаа бичээ. За зүгээр ингэ баярлалаа наран тулс сүрэнжээ бичээ. За хүсэл BT бэлэг дээр нэг шиг Excel гарсан шүү. За энэс болохоор нилээ хэдэн нилээ жоох 3 4 шиг ийм Excel ярьмаар байгаа. За. За тэгээ энэ маань болохоор хамгийн гоё давуу тал нь гэвэл ийм Ralph-ийн нь өөрийнх нь ийм лого нь ингээд бүх талдаа ингээд байгаа. За зөвхөн XL ярьсмаар байгаа. За 80 кг 85 кг өдөрт бол бүр хангалттай болохоор байгаа. За тэгээ үнэ нь болохоор 240 мянган төгрөгөн дээр карго нэмэгдэн шүү. 240 мянган төгрөгөн дээр карго нэмэгдэн сүдэг хүртэг амар халуун байна. За дуу зүгээр байна гэж микэ залгачаа шууд орондоо гинэ. Бүлэдүү төр холбоогүй санагдах юм шиг би. За L авахгүй зөвхөн XL ярьсмаар байгаа. L авахгүй зөвхөн XL ярьсмаар байгаа. Өмсгөл том шүү. Код 1 дээр. L авахгүй XL ярьсмаар байгаа. Үнэ нь болохоор 240 мянган төгрөгөн дээр карго нэмэгч. За тэгээ та нар маань өөрсдөө ямар хуу юм үдмээр гэдгээ бас давхар хэлээрээ би тэрнийхэн дагуу ихэвчлэн бичлээд явчихсан. За энэ болохоор код 2 дээр код 2 дээр L арьсмаар 55 мянган төгрөгийн үнэтэй МК-гийн цамц байгаа. Гэхдээ энэ маань нөгөө нэг юу дотортой биш, хөвөн дотортой биш шүү. Хөвөн дотортой биш, даавн дотортой L арьсмаар энэ. За L арьсмаар 55 мянга. Код 2. L арьсмаар 55 мянга код 2. За ийм доороо болохоор ийм эрзэн ганжадаг шиг үнтэй ийм урт. За L нь болохоор надад бол томдож шүү. За гой бэлэнкэ авсан баярлаа гинэ. Урт күрдэг байгаа баярцэг. Тэг урт күрдэг байгаа. Эний над юун дотор чи нэг юу байгаа аваад өгдөө. Мик. Урт улын күрдэг үзье админ. Зүгэн дотор. За энэ болохоор код 2 дээр L арьсмаар 55 мянга даун дотортой. Тий. Код 2 55 мянган төгрөгийн үнэтэй L арьсмаар. Тий. Уул нь ингээд намайг одоо ютубер болоорой гэдэг ийм юу авч гисэн ийм мик тэгснэ үй камер нөх шүү дээ. Камер ах шиг байсан. Угар арай л үү. За камера өөртөө үлдээсэн байл үү. Энэ нь Си оролт нь. За урт урлагийн күрт үзүүлнэ за. За мэ. Энийг яаж ийш оруулах юм бэ? За мэдхгүй мэ. Буцах чи. Өстө мэдхгүй мэ. Одоо байл. Нөө дээр нөө задлаа харж ахт нь л ангаагаар хараад исэн болохоос шүү өөр тэрийг юу байгаагүй юм байна. За энэ болохоор код 2 дээр L арьсмаар 55 мянган төгрөгөөр МК шүү. За долгор сурын хичээр код 2-ыг бичсэн. Энэ нөгөө нэг юу яахгүй байна? Комментүүд нь сайн харагдахгүй байна. За 55 кг таарах урт дотор өвөл үзээ үзүүлнэ. XS-үүд бол зөндөө байгаа шүү заяа. За код 2, код 1-ийн Ralph-ыг үлзий сайхан дээр бичсэн. Код 1-ийн Ralph-ыг үлзий сайхан дээр бичсэн шүү. За энэ араа Барбор. За Барборын өвлийн күртэг сүдэн материалтай ийм. Сүд за энэ нөө нэг Fiber Town гэд энэ уулын сүд гэхдээ энэ нөө нэг байлын нөө нэг нугасны сүд биш энэ нөө нэг лабораториараа гаргаж авсан сүд байгаа шүү дээ. Лабораториараа гаргаж авсан энэ сүдний давуу тал нь юу вэ гэхлээр сүд чинь нөө нэг норхороо дулаанаа хадгал одоо дулаанаа хадгалах чадвараа алддаг юм байна. А тэнгууд энэ Fiber Down болоод ирэхээр тэрийг алддаггүй удаан хугацаанд өмсөж болдго юм байлээ шүү. За удаан хугацаанд илүү хэрэглэгдэнэ гэсэн үг. Энэний сайз нь юу юм бэ? А? 38 өмсөн маа би. За энэ болохоор код 3 дээр 310 мянган төгрөгийн үнэтэй Барбар өвлөх. За энэ маань урт гэхдээ ийм юу? Өвдөг хөрс урттай. Өвдөг хөрс урттай юм. За эндээ ийм бүстэй. Энэ айгуу гоё эмхтэлэг харагдах. За энэ болохоор код 3 дээр 310 мянган төгрөгөөр 10, 12, 14, 16, 16 хүртэл байгаа юм байна. За 10 нь өөрөө 36 харьцмаар тий. 10 36 харьцмаар 12 нь 38, 14 нь 40 харьцмаар 16 42 буюу XL харьцмаар код 3 310 мянган төгрөгийн үнэтэй. Код 3 310 мянган төгрөгийн үнэтэй хар ногоон өнгөтэй шүү. Хар ногоон өнгөтэй ийм. За би өөрөө 12-ыг өмссөн байгаа тий. Мөн үү? Би 12-ыг өмссөн байгаа. Борбор хүртээс үнэхээр гоё ирсэн. Баярлалаа. За баярлалаа Жасаа хичээ маш их баярлалаа. Марта маги сайн байна уу? Вьетнамаас хийж байгаа лайв шүү. За ихтэй күрдэг гар нь бурмаа цэрэн балтдаг гэж үнэхээр гоё күрдэг гар нь түр хүлээж аваарай заяа. Код 3 310 мянган төгрөгийн үнэтэй Барборын Өвлийн fiber down буюу байгалийн биш, лабораториар гаргаж авсан fiber down гэдэг юм дотортой. За, энэ маань болохоор сүдэн дотор шиг гэсэн үг юм. За, тэгээ эндээ ийм Barbour гэсэн логотой, энэ хоёр хажуу талдаа ийм оноотой. За, ингээд тулаад нөө машин цэм барихаар ингээд тулаад байдаг штэ. Тэгвэл энийг эргэлж шүү заа. За, comment ууд айгүй муу харагдаж шүү. Та нар ер нь comment надад харагдахгүй байгаа гэхэд бараг болж шүү. Би л өөрөө байнга update хийхгүй бол нэмээгүй байна. За. За, ийм. За, малгайтай. Тэгээ малгаан салдаг. Ошоо одоо гарч үзүүлнэ. Код 3-ын 12-ыг сондөр сондөр гिच дээр бичсэн. За, эндээ ийм хоёр шиг кноптой. Энэ хоёрыгоо ингээд бас юу атсан ч болно. Ийм гоёлын юм шүү дээ. Энэ гоёлын юм байна. За яа. Код 3 10 12 14 16 хүртэл арзмаарууд байгаа. 16 хүртэл. За. Код 3 эрэгтэй хүртэл гарга гана. Тий, 36 38 40 42 гэсэн үг. 36 38 40 42. Бага бага. Бага шүү. Ариун жаргал амж авчээ. Зүрийн энэ Barbour-ынхаа л давуу талыг ярьж байгаа. За, би. За, энэгээр Barbour гэсэн юутай? Оруулахтай. За, эндээ болохоор юм дотор талдаа юм карматай. За, эхнээсээ Barbour авсан хүмүүс бол өвлийн бүртгүүдээ асууж байгаа. За, эндээ болохоор Barbour гэсэн жижигхэн лого. Өөр илүү төсөө тийм лого байхгүй. За, энэ болохоор код 3 дээр 310 мянган төгрөгөөр дээр карго нэмдэхээр арзмаар нь 36 38 40 42-ыг арзмаар байгаа. Би болохоор 38 арзмарын метр 63 68 кг өмссөн байгаа нь ингэж гарч шүү. Хар ногоон өнгөтэй бүстэй. Хар ногоон өнгөтэй бүстэй. Чиний алга сатнад яасан бэ, нөө comment ч ажиллахгүй. Сайн байна уу, Эрдэнэ бэлэг сэдвгүй хичээ. Харин пим болгоныг алга болохгүй бол comment хаагаад байна гинэ. Миний захиас байхгүй юм аа. За, одоо Эрдэнэ бэлэг сэдвгүй чи. Одоо өрнөөсөө салан заяа. Өнөөдөр өрнөөсөө салан. За. Бид л айгүй хөөх юм нартагаар күртгийнхаа өрнөөс салъя. Одоо их л удаан бэлдсэн шүү дээ. Энд чи одоо за ийм гоё күртг байна. Энэ Томигийн күртг, за, эрэхтэй сүдэн күртг. Эрэхтэй сүдэн күртг 160 мянган төгрөгөөр гарч байгаа. За, дотор тал нь ийм шүү. Дотор тал 160 160 бүр билүү? Арай магадгүй шүү. Цаачаа бас үнгүй алдагдaltaй өгч магадгүй гашуу. За, энэ хар хүүхэнтэй код 4 шүү. Хар хүүхэнтэй код 4. Эрэгтэй күртэг. Арзмаар нь medium large, X large, XX large. Medium large, X large, XX large, код 4. За, үнийг хараадах. Үнийг намайг худлаа ирсэн байна нэ. 160 мянга, тийм 100 амар хямдхан байсан хгүй. Би бүр алгаа ташаал сүсгэлэл авсан. За, энэ болохоор код 4, эрэгтэй Tommy Hilfiger. Хар хөхөнгөтэй, эндээ Tommy гэсэн ийм логотой, малгайтай. За, тэгээд малгаан салтгүй юм биш үү? Малгаан салтгүй юм байна. За, орой минь, орой минь. Манайха та хэдийн биш үү? Надад comment ч харагдахгүй. Код 4 160 мянган төгрөгийн үнэтэй биш, YouTube болол амар тийм юм бол. Код 4 160 мянган төгрөгийн үнэтэй эрэгтэй Tommy. За, эн чинь болохоор усны хамгаалттай байсан. High Loft Insulation гинэ. Энэ болохоор нөгөө дулаанаа хадгалдаг юм байгаа хгүй. Энийг би урд нь нэг зарж исэн юм баг. Амар гоё бүртэг. Энэ айгүй гоё дулаахан, дотор талдаа ийм цахилгаантай карматай. За, энэ болохоор ийм сүдэн эрэгтэй бүртэг 160 мянган төгрөгөөр карго нэмэгдэн. Та нар миний ах нарт юм авч өгөөрэй. Ихгүй тэгээд дан өөрсөдөө авсаар байгаа таардаг шүү. Код 4. Код 4. Үнэн нь 160 мянган төгрөгийн үнэтэй. Арзмаар medium large, X large, XX large гэсэн арзмаар байгаа. Код 4-ийн XL-ийг Нинжа хасаотор. За, Tommy 110 кг шүү дээ. XXL нь л таарна да. Цогт буяа. За, оюун дугуулга Даран Баатар дээр код 4-ийн L-ийг, Сувд Эрдэн дээр код 4-ийн L-ийг. За, үнэ нь болохоор 160 мянга. Байж болох хамгийн гоё юм шүү дээ. За, энэ доороо ингээд чангас сулдаг. Би болохоор эртэг хүрдэг ингээд өмссөн учраас ингэж харагдаад байгаа. За, хөвгүүд мөгүүдтэй болохоор эм ярьсмаар энэ аваад өгч болно шүү дээ. Энэ болохоор сүдэн дотортой. Айгуу гоё дулаахан код 4. Арзмаар нь medium large, X large, XX large, medium large, X large, XX large, үнэн 160 мянган төгрөгөөр, карго нэмэгдэн, код 4. Comment дээр код 4-гээ size аа бичиж шүү заяа. 4-гээ size аа бичсэн ч болно. За, Мэндэ Мэндкэ Бат хоёр дээр 4-ийн L-ийг бичсэн. За, Сувд Эрдэнэ дээр 4 L-ийг бичсэн. Ариун жаргал ламжаар өгчтэй 4 L-ийг бичсэн. Мөнх туул дээр XXL угаасаа ганцхан шивсэн, та тэрийг авч байгаа шүү. За, яана. Үнэн 160 мянган төгрөг дээр карго нэмэгдэн. Том Томигийн оригинал күртэг. Тамигийн. Томигийн оригинал күртэг юм малгайтай. За, богинохоо эргэтэй күртэг шүү заяа. За, энэ дээр ийм карматай. Энэ хоёр талдаа карматай, малгайтай сүдэн сүдэн күртэг байгаа шүү заяа. Код 4 160 мянган төгрөг үнэтэй. Эндээ ганцхан логотой. Код 4 160 мянган төгрөг үнэтэй. А арьсмаар нь medium, large, X large. Одоо XXL юм хурн авсан юм чаа. Дараа нь тэр улааныг үзэж болох уу гинэ. Оо, yes. Гэлгүй яах вэ? Гой гой мөзөрлөө заяа Сакатеко. За, M өгчлөгчд 4 XXL гарсан, харин ариун жаргал ламжрагчд 4 L гарсан. Бүрд дулан дээр 4 L гарсан. Хэзэн дээр 4 L гарсан. Одоо баг L дууссан юм шүү дээ. XL-үүд нь medium байна, XL medium байна, XL. Medium нь бол нэг 71 2 70 хэдэн килограммд бол айгүй хөөрхөн болчихно. Тэгээ эн чинь угаасаа нөгөө сул өмсөгддөг. Одоо тэгээ өвөл болж байгаа, хүүтэрч байгаа учраас дотор нь юм өмсөн шүү дээ, мөн үү? Тэгэхгүй ингээ бад бариу эмхтэн үний хувцас шиг өмсөхгүй шүү дээ, мөн үү? За, нөхрүүдээ сайхан мешн нэгээд аль авч өгч байгаа хүүхдүүд мөхдөдөө мешн нэгээд. Насан жаргал тачаам зүгшдээр XL-ийг битсэн. Чимгээ чимгээ шиг харагдахгүй сая л ирсэн. За, сүрэн сүрийг чи та нэрүү явуулсан, баярлаа. Та энэ линк руу ороод үзэрээ гэдэг линк руу ороод усынхаа дугаарыг хийхээр гараад байна. За, ихэнх ачаа бууцсан байгаа шүү, сүрэн сүр ана. Одоо бүр орж чадахгүй бол чат бичээд асуугаараа, миний энэ буусан байгаагүй гэдэг. Сүд ана. Ариун жаргал амч өгчээ. Ээл нэг хэдэн килограмм таалах вэ? Нэг 85, 80 хэдэн килограммд бол таарчин за. 87 молоо хүртэл хангалттай таарчин гэсэн. За, үнэн нь болохоор 160 мянган төгрөг үнэтэй сүдэн күртэг Томигийнх хар хөхөнгөтэй. Томигийн сүдэн хар күртэг 160 мянга. XL-ийг ган хуйг дашмаа иштэр бичсэн. Сайн байна уу анаа? Эмэгтэй байна уу, Томи гарнаа, гарна. M size-ыг энэ биш даваа сурагч дээр бичсэн. Энэ биш даваа сурагч дээр бичсэн. Энэ эртлэн өнгийн бүтээсээ одоо яг 6 хоногийн дараа каргон гараад тэгэд Монголд очиод бунгутаа тараалтаа хийх шүү. За, тэр мэрийг төллөөр одоо юу юуг нэгтнийх вэ надаас. Чимгээ чимгээгчдэр 4 L гарсан шүү байна. 4 M гарсан шүү, уучлаарай. За, хоёр ширхэг M маань ингээд угаасаа гараа дууссан. Аа, энэ штэ. Аа, энэ нөө сүдэн биш юм байна, уучлаарай. Warm like down гэдэг нь би down гэж санаад, а энэ сүдэн күртэг юм байна гэж бодож, уучлаарай. За, тэгэд энэ маань усны хамгаалттай, борооны хамгаалттай, бас wind resistance буюу салхины хамгаалттай. За, өнөөдөр манай дээр зарим нэг күртгнүүд бүр ингэж гарч иж байгаа. 10-аас 15 км цагийн хурдтай салхи огт дэвтрэхгүй өнтер гэсэн тийм гой гой күртгнүүд байгаа заа юу. Тэдрийг хараад вау, энэ өстө гоё юм байна гэл. Авчлаа. Эрен зэсэг дээр дөрөв L-ийг бичсэн, пүрэвд болон M үлдвэл аваарай. Сарвал төгс, сарвал төгс дээр M L-ийг бичсэн шүү. За, 160 160 гэсэн үг. Жазаагч дээр L-ийг бичсэн, 80 L нь таарчин дөө. Эсвэл M нь ч баг болчин саран саран. Саран саран юм санаа. За, өнөөдрийн байж тээ миний энд байгаа хүүхдүүдээс, хувьсуудаас мөн үү, түрүүний хэлдэг юм чи мөн үү яг? Үнэхээр байж бол хамгийн үнэтэй хүүтг нь энэ заяа. Би энэс үнэтэй хүүтг байхгүй. За, тэгэл бод. За, энэ маань Lacoste. Аа. Lacoste. За, ийм. Энэ маань шүү дээ 310 мянган төгрөг заяа. Би бол үнэхээр 10 мянган төгрөг нэрэл засаж байгаа шүү. За, энэ 310 мянган төгрөг S ярьсан. За, энэ маань ийм bomber. За, юмны үнцийг мэддэг хүмүүс бол энийг үнэхээр хямдхан байна гэж бодоод авах бах. За, энэ болохоор Lacoste-ийн bomber. За, дотор тал нь амар хөөрхөн нём нём өнгөтөө. Арьс маань болохоор 36 арьсмар, код 5. Хөөхөн охиндоо баялаг, баярлаа. Сүрэн сүргийгчээ маш их баярлаа анаа. Код 4 M-ийг анаа чат чирэл лилигчээ. M түрүүн би хоёр хүн дээр аваараа гэж хэлсэн байхгүй юу? Л M болгож болохгүй. За, M байхгүй ч магадгүй ш бүрдэлмаа. Баянбат дээр Буянбат болор эрдэнэ 4 XL гарсан шүү. За, 160 мянгаар. Хөх L-ийг сувдаа дээр бичлээ. За, M-с өөр сайзууд бол гарна ш тань лилигчээ. За, энэ бол өстой улаан хөрөнгө өнгөтэй Lacoste код 5. Үнэн нь 310 мянга. Код 5 310 мянга. Код 5 310 мянга. Яа, энэ бол уул нь гангаа энэ та. Яг улирал мүлрэл нь биш, гэхдээ тэг хэдүүлээ гоё олцсон юм, гоё. Олцыг олуулаа гэдэг чинь нөгөөнөрөө гоё ингээд авбал тэг энэ энэ юм гоё. Тайгуура. За, энэ болохоор код 5 дээр 30 6 арьсмаар буюу S арьсмаар bomber, үнэн нь 310 мянга. За, тэгээд Монголд энэ утгаал юм бэлэн үнэтэй зарагддаг шүү дээ. Энэ бол үнэхээр 310 бол гоё шүү. Танд ана таны comment харагдахгүй лилэгчээ. Оюун чим сэрэн дорж гिचээ, сайн байна уу та? Орой минь сайхан амарж гин үү? Манай ана амар гоё мэдлэнэ хүмүүстэй live-аар ингээл өө. Йоо, сайн уу эрхэм манд нь, орой минь гэлья. Гоё шүү. Анаа баярлалаа шүү. За. За энэ болохоор код 5 дээр 36 арзмаар 310 мянга. За өнөөдөр миний хамгийн үнэтэй зарах юм маань энэ нэ. Код 4 XXL-ийг хүн авсан. Та юусоо хараагүй шүү дээ. Тогтохгүй лав сүрэгч мөнгө. Мөнгө болчих. Харсан да. Миний толгой тэгж буугаа тийм. За урт Томми байна уу гэсэн чи энэ. Урт Томми байна. 220 мянган төгрөгийн үнэтэй X small small. Код 6. Код 6 эмэгтэй X small би юу өмсөд байгаа юм бэ? Аа болон даа шүү. X small small. Би S-ийг өмсөж байгаа шүү. За үнэ нь болохоор 220 мянга. 220 мянга. 220 мянга. X small small. За энэ арай юм хуран муран ордог юм та заяа. Ийм. Хин бэ? Аа. Код 6. Ямар чимээгүй болж идэм бэ? Код 6 220 мянган төгрөгээр карго нэмэгдэн ийм гоё урт. За би S арзмарын өмссөн байгаа 68 дээр S өмсөд байдаг сонин шүү дээ тий. Medium зэдүүн байж ижил гоё харагдаж шүү. За энэ цаанд цавц хинэ. Юуныхын дотор тал нь ийм гоё юугаараа. Даавуугаараа. За юу. Код 6 Код 6 220 мянган төгрөгөн дээр карго нэмэгдэн арзмаар нь X small small X small small ийм цахилгаантай. За тэгээд хоёр талдаа ийм карматай. Би өдрийнхөөс арай царайлаг болсон мэн үү? Өдөр нэг сүнсэн царайтай юм. Орой мэндэ 80 кг тарах ихтэй хүрдэг нэ байгаа зоргоо зоргоо урт Томми S авъя. Би Strong дээр код 6-гийн S-ийг бичсэн, саруулт төгс дээр XS-ийг бичсэн. Бурмаа цэрэн балтав дээр 6-гийн S-ийг бичсэн. S нь хоёроостэй. Ами подол гинд авахгүй штэ. Солонгосоос очих учраас бэлгөөнөө чат бичээ захиалаа. За Ами подол боохон байхан байгаа. Куармар нуушал тэр айгуу цагаа. Тэр айгуу лага. Код 6 220 мянган төгрөгийн хар өнгөтэй гэсэн шүү дээ. За дотор тал нь юм. Тэгээ энэ хоёр тал нь оноотой. Оноо нь ингээд тайларчиж болно. Тайлраад тайлчиж болно. За хоёр талаас ингэж харж байна. Энэ болохоор айгүй хөөрхөн хойд хойно юм бэлхүүс гаргачих юм юутай юм бэ? Эрзэнтэй юм байна. За тэгэхээр айгүй гоё харагддаг шүү дээ хойно юмсаа. Тэ? Тэ тэр юм байна. Та хэд миний өмнөөс ярьдаг бол ямар гоё юм. Лайв хийж байгаа хүмүүс маа өдөөс ярьдаг бол ямар гоё вэ? За энэ чинь юу юм бэ? Аа код 7 дээр 220 мянган төгрөгийн үнэтэй саяны Томиг чинь хар хөхөн, хар хөхөн ганцхан альмар юм байна XL. XL юм да. За код 7 XL 220 мянга, XL 220 мянга. Саяны харыг чинь хар хөхөн гэсэн үг. Энэ араа хой талтай ийм нөгөө нөхлөхөөс авдаг ийм үрдэнтэй гэсэн үг шүү заяа. Код 7 220 мянга XL. Өнөөдрийн коммент нэг юм байна. Ийм. За код 7. Саяны Томигийн админ таарч байсан уу? Таарч байсан. Гэхдээ тэр чинь надад нэлээд бариу өссөн шүү. S нь. За код 7 XL. Код 7 XL. 6 сүд биш биш. 6 сүд биш байсан шүү. Ийм. Хар хөнгөтэй. За урт нь ийм. Симфонол хүртэл бас юм хэрэгстэй. Код 7 яагаад байгаа юм бэ? Хүмдээ. Хүмдээ хүмдээ. Өмсөж байгаа юм дээ. Код 7. Чой чорол цолмогч. Сайн байна уу? Би таны күртийг андуураад явуулсан бэлээ. Уучлаарай. Та энэ күртийг оронд нь аваад өгөөрэй. Код 7 XL дотор тал нь. Ийм урт. Арай мэдгүй байна. Өнөр төгсгөд өнөр төгсгчээ. Та юу ягараа чат бичээд асуугаарай за. Чат бичээд асуугаарай. Код 7. Том том урт урт күрт өмсөдсөн бүр юм. За өнөөдөр бүр цанц фонц үзэх боломжгүй юу та бүр. Зовгуулсан уу? За энэ нь штэ код 8 дээр XXL. Лайвны хамгийн ихэнд үзүүлжсэн хар күртний маань бэж шүү энэ. Энэ бол өстой гоё баяа харагдуулдаг юм шүү. Нэр ингэсэн шүү. Би нэрээ юу? Аа тэгсэн чинь би нөгөө нэг дээр би сүүлд аягүй нөө турк лайв үздэг болчихгүй тий нөө Түркүү чи Instagram дээр live хийдэг болсон. Урд нь тийм байдгүй байлаа шүү дээ. Live гэхлээр live гэж яад юм аа ингээ гайхаад идэг гэсэн чи одоо өөртөө live хийдэг болсон чи нэрнгээсээ тэд нар хүртэл ингэж юм чи ийм ийм юу харагдуулдаг. Баяа харагдуулдаг өнгө мөнгө гэл. Тэр шиг. За код 8 дээр 2XL, код 8 дээр 2XL, Ralph-ын куртик 240 мянга. Код 8. Эм гараасай гэн. За код 766 70 чи юу вэ? Уртас тэрний 66 кг тарах нь байхгүй шүү дээ. XL ярьсан маань ганцхан шиг байсан шүү. За юу. Хасах хэдэн градус өмсөн гэсэн бэлээ тэгсэн байсан би стронго. Тий. Код 8 дээр. Код 8 дээр 240 мянга. Хай hello богино малгайтай хөнгөн хүрдэг байна уу намаа. За окей. Зөвхөн пэлник үсэх юм уу? Оо цаа. Чимгээ чиг гэсээр XXL. Энэ та хэдийн коммент ингээ харагдахгүй. Тэгээ би ингээд ойрт болгондоо refresh хийгээл орж ирэнгүүт ингээд 4 5-аараа яваад байгаа шүү. За тийм учраас хариултууд нь ингээд жоох удаад байгааг ойлгочаарай. За. За чимгээ чиг гэсээр 240-оор XXL гарсан шүү. Энэ нөгөө нэг сүдэн күртэг Ralph-ын. Тэг ингээ бүх талаараа ингээд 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 Ralph гэсэн логотой 2XL. Айгуу сайхан өмсөл товтой. За. Манай нөгөө хамаатай очиж. За энэ Eddie Bauer гэдэг брэнд. Энэ Eddie Bauer гэдэг брэнд нь болохоор Америкийн одоо ерөнхийдөө ингээд чансаагаар үзэх юм бол DKNY энэтэй ер нь аягүй төгөхөр тийм брэнд авах шүү. За та нар өөрсдөө сайн бас Google-д үзээрэй. За энэ маань болохоор 5-аас 10 юунд 5K 10K гэдэг нь нөгөө нэг юунда нөгөө нэг салхины хурдыг хэлж байгаа юм заяа. Салхины хурд нь 5K 10K хавцаа километр цагийн хурдтай байх юм бол эдгээр ингээс огт салхи нэвтрэхгүй гэсэн утгатай юм билээ. За тэгээ 650 fill down insulation гэдэг нь болохоор юу дүүргэлт нь болохоор 650 гэсэн үг шүү. За тэгээд two layer shell гэдэг нь болохоор хоёр давхар материалтай гэсэн үг. Код 9 дээр арзмаар нь SML XL 2XL 210 мянга. Код 9 дээр би одоо medium арзмарын 68 кг метр 63 өмсөж байгаа нь энэ шүү. За энэ болохоор хагас урттай буюу бүс дарсан урттай парка шүү. За парка. За арзмаар нь за байж хартай. Хараад хэлээд өгнө би. SML XL 2XL SML XL 2XL. За ийм. Ийм. За үсэн ийм малгайтай үсэн ийм. За энэ болохоор ингээд малгай нь ингээд салт юм байлээ цахилгаантай. За энэ болохоор код 9 дээр гарч байгаа. Йоо комментууд харахгүй байх чи. Амаргүй ажил юм а тий. Код 9 дээр борооны хамгаалттай, үйл өмсөх зориулттай. За тэгэд дүүргэлт нь болохоор 650-ын дүүргэлттэй. Томигийн урт хүртэг гоё юм байна гэн харин тийм ээ. Код 9, код 9 SML XL 2XL чиний өмнөөс ярихгүй байсан дээр баха тэгэхгүй бол юмаа булаацлаа бөө шагл гинэ. За энэ болохоор энд юм карматай юм байна. Тэнгүүтээ а энэ дээр байхгүй энэ дотор талдаа юу тань бэлээ. Ийм бүс тайл гаргагчтай тэнгүүтээ энэ дотор талдаа карматай юм биш шүү. Энэ болохоор яг нормал айгүй энгийн загвартай. За тэгэд эндээ ийм карматай гэсэн үг бас. За тэгээ арзмар нь болохоор SML XL 2XL а өмнө нь болохоор 210 мянган төгрөг те би одоо 68 кг метр 63 medium арзмар өмссөн байгаа нь шүү. 68 medium өмссөн байгаа нь. Арзмар нь SML XL 2XL 2XL 85 болно гэсэн үг. За ерөнхийдөө чансааны хувьд болохоор DKNY шиг гэлсэн те код 9 дээр код 9 дээр код 9 дээр 210 мянган төгрөг те SML XL 2XL. За ганц тулга пүрвж Пэрмлээ жамцгч дээр 2XL нь гарсан. Оюун чав босгч дээр L гарсан. Баг багви багви дээр S гарсан. Хэдэг өмсөж байна? M өмсөж байна. 70 сар их 68 кг метр 63 medium ажлаар өмсөж шүү заяа. Энэ болохоор цээж мезэрсэн тавд. Энэ аяг хөөх ингээ хүртэг үлээ. За 210 мянган төгрөг дээр карго нэмэгдэнэ. Арзан маань болохоор SML XL 2XL. SML XL 2XL. За энэ Weather Edge гэдэг энэ болохоор нөгөө нэг юм борооны хамгаалалтай нэгсэнтэй waterproof буюу усны хамгаалттай гэсэн үг шүү заяа. Баги бат дээр 9S 74 дээл багтах уу гинэ. Багтна. Тэ? Багтах. Бодохоор би чинь 64 дахиад 6 кг гэдэг чи ээл нь багтах юм байна. Жоох ингэ жадаах бах ингэ одоо над миний өмсөж байгаа шиг л хэлэхсэлтэй. Тэгэхээр чи дотор нь тулаан цамц өмсөөр жоохон тийм юм уу? За баги бат дээр баасан чаа вагина дээр 9S-ийг бичсэн. XL нь хэдэн килограмм таарах вэ? 85 хүртэл бараг болчих уу хаа? 80 хүртэл бараг болчих юм уу? S, M, L, XL, 2XL тий. XL-ийг чимгээ очроод гिच дээр сайн байна уу та? За энэ болохоор код 9 SML XL 2XL үнэ 210 сая төгрөг дээр карго нэмэгдэнэ. А брендийнх нь нэр нь болохоор AD Power гэдэг брэнд. Хизээ ирэх болоо гэнэ. 7 хоногийн бүтэн сайн өдөр өгөөд каргонд өгөөд 3-4 хоноод бучин за. За Ану Амка сайн байна уу? Моги Ука дээр 9M-ийг бичсэн, сүрэн сүрвэгч дээр 9L-ийг бичсэн. 210 сая төгрөг дээр карго нэмэгдэж байгаа. За энэ тэгэхээр малгай салах учраас айгүй боломжтой болчихж байгаа. За дотор тал нь. Энэ ёстой нөгөө километр цагийн хурдыг заагаад хоёр давхуртай даруулахгүй тэдэн гарац марац гэсэн тийм заалт малтайсан. 64 түрүүний тоомын урт таарна те таар шít. Бистронг. Бүр гой таар шít. Яг ингээд жимбихээс гадна дотор ингээд зузаан цац усаа таарна гэсэн үг. Эко дүүгчдэр 2 XL эрэгтэй байгаа юм уу? Эрэгтэй гарна 7 сүрэгчдэр 9 L-ийг бичсэн 210 сая төгрөг. За thank you. Анхаарч юм чи эрэгтэй хүртүүд өмсүүлээ ухааны болцсон явчихсан. Харин эрэгтэй хүртэг маань юу байгаа вэ? Эннийхээ эн чинь 100 Харин өөрөө юу гэх юм бол үгүй би өөрийнх дээрээ зарна гэх юм. Эрэгтэй хүртэг өмсөж үзэх юм уу Монгол биеийн дээр? Монгол. Яг стандарт биеийн дээр. Яг Монгол стандарт лаарч дээр гэх. Тэгэхгүй эдгэр шиг нөгөө нэг витаминууд хувц өмсүүлэхээр ингээд нөгөө мөрөн нэг юм хавчиг манайхан шиг юм өргөн цэдмэжтэй биш учраас ингээд хувцснууд ингээд өөр харагдаад байдаг байхгүй юу. Би хараач жавдагш одоо харагдаж байна. Дашаатар соёлоо дээр 9S админ ямар сайз өмссөн бэ? Medium size өмссөн. 7 сүрэгч L авсан. Угийн ука дээр 9M-ийг 210 сая төгрөг гаргасан шүү заяа. За энэ болохоор 100 хэдгч вэ сая? Энэ хэд нэлээ NCK? За 120 мянган төгрөгөн дээр карго нэмэгдэн CK. Би сонгогдчихлоо. Ганц гүрт өмсөд өгөх байгаа. За байж байгаа. Одоохо би энийг үзүүлээ. За энэ болохоор Calvin Klein-ийн хүүртэг 120 мянга. Бандажны үн юм ааш тий. 120 мянган төгрөг. Ялган материалтай. Энэ болохоор хар хөх хөнгөн шүү. Хар хөх хөнгөн. За богинохон хөнгөн хүртэг вэ нү гэдээс нь энэ. За энэс болохоор шүү дээ 130 мянган төгрөг код 10. Код 10. Код 10 120 мянган төгрөг үнэтэй. Арьсварууд нэг газар бичээстэйсэн medium large, X large, 2X large. Йоо ямар гоё юм бэ? 2XL, XL гэдгээд нэг томод маань ингээд хувцгүй болчиход байдаг хгүй юу. Тэгээд айгүй гоё ингээд том хувцас зарах бас гоё шүү. Энэ ганцхан шиг тэрийг би өмссөн юм байна. L, XL, 2XL. Код 10. Calvin Klein. За 6 гэсэг сандраг хичээж тэр үсэн. Ингиш тасрагч тэр 9L, XL-ийг бичсэн. Болормоо бурмагч тэр 2XL-ийг бичсэн. Ок. 63 кг-д эм болон жавзаа хичээ та чи мис мис юм бэ шүү дээ. Надаас 5 кг дахиад туранхаа гэсэн үг. Нэг сайзны бараг зүрх болох гэж юм. За энэ болох тэр smooth feel, exceptional softness, breathable. За энэ болохоор ансгалдаг материалтай. Тэгээ Sorana Aura гэдэг эдэн нөгөө юуны гаргаж авсан дотрууд ийм болчиход байгаа. Сүүлийн үед дулааны хадгалдаг дотрууд чи ийм болчиход байгаа байхгүй юм. Хар хөх өнгөтөө. За бас энийг бас яг өвлийн час хүүтнэр бол өмсөхгүй хаа. За юу арай тэгж амтны үний хөлдөө чалгаа те дүн өвлөөр өмсөн мөсөн гэх худлаа яриад дараа нөгөөдөл нь дараад намайг үзээ ядчих шүү дээ. Дараад. Эртэг хүртэг үзег юм. Yes надаа модель нь ч байна, хүртэж байна. Амар дуртай те. Өө энэ гэхдээ эм шүү дээ. Агаад таарахгүй шүү. А ээл юм байна зүгээр. Энийг сайсан шүү дээ. Ээл. Юу угаасаа таарна. За энэ шүү дээ. За та ороод тайлан дээр гараа. За тий. Код 11 заяа. Код 11 дотор тал нь ийм заяа. Дотор тал нь бас ийм 160 мянган төгрөгийн үнэтэй. Арзмаар нь зах за томсч доор нь би боломж бичсэн санагдаад байна. Код 11 160 мянган төгрөгийн үнэтэй эрэгтэй күртэг 87 кг метр 70 тий та. Тэр нь 70 биш. Метр 86. 80 турцсан биш. 86 кг метр 72 medium large 2X large байгаа юм байна. Зөвхөн үгүй биш, одоо яг одоо болохоор L эсрэг өмссөн байгаа шүү. 87-д L өмссөн байгаа нэг л харж байна. За, футболкон дээр өмссөн байгаа шүү. За, тас хар өнгөтэй эндээ болохоор ямар гоё юм бэ модель тагч. Эндээ юм Tommy Hilfiger гэсэн логотой. Энэ дээр бас юм логотой, энэ захныхаа энэ хажуу талд код 11 yes ингэж харуулна. Код 11 эндээ Tommy Hilfiger гэсэн логотой. За, арзмаар нь болохоор код 10-ын 2XL-ийг хүсэл батлагдсан ирсэн M-ийн инхрима дээр бичсэн шүү. За ёо. За, код 11-ийн L-ийг бичих юм уу бүрүүдулмаа. Код 6 хэр зузаан бэ? Материал нь гинэ. Яа, юу үзүүлээ? Биш биш, ийм биш. Энэ болохоор код эрэгтэй гүрдэг код 11 үн 160 мянган төгрөг карго нэмэгдэн, арзмаар нь medium large 2X large, яг одоо 78 кг хөөрхөн далаагаад байна. Сайн байна уу та гинэ. За, хүү, дагдаг залуу маань энд яваа мó. Тийм шүү дээ. Би тэд чинь нэг нутагт амьдраад байгаа шүү дээ. Код 10 M-ийг инкрима дээр бичсэн бичсэн. Инкрима бичсэн шүү. За, тийм ааз. Нууц күртгээ гаргаж ирсэн тий. А эндээ юм цахилгаантай. Дотор талтай юм цахилгаантай. Энэ болохоор сүдэн биш юм байлээ шүү заяа. Сүдэн биш. А гэхдээ сүд шиг дулаахан гэж хэлээ. Дотор талдаа за усны хамгаалттай, салхины хамгаалттай. Яг одоо 70 биш ээ, 87 кг метр 72-т L өмссөн байгаа. Одоо Монгол биен дээр өмссөн шүү дээ. 86. 1 кг хасчих гээд. Үгүй чи энэ талдаа доод талдаа эрзэнтэй. Эндээ болохоор Tommy Hilfiger гэсэн логотой. А малгаан салтгүйсэн шүү. Малгаан салтгүйсэн. Өвлийн күртэг 160. Өвлийн күртэг 160. Болцсон. Баярлалаа. Ингээд болцсон. Дахиад өөр өмсөх. Мэдгүй, одоо би хараад та ихтэй ой тэр нөхөлчтэй юм. Энэ чи ихтэй үстэй. Манай агаа мааг дэмжиж та нар гоё зүрх хөнгөтэй араарай. Код 11 M-ийг баяр цэцэг DJM дээр бичсэн. Угаасаа M ганцхан ширгүүсэн шүү анаа. Инстаграм шүү дээ. Харцсан уу? За, энэ болохоор код 12. Код 12 150 арзмаар 105 арзмаар байгаа юм байна. Үнэн хэдэл энэ? 70к. За, энийг ба шүү дээ, зүгээр зудаан цамцны орон бараг өмсчгөр ийм хантаас шиг юм материалтай. Тэнгүүд ийм ханцын болохоор ийм fleece материалтай. Яг одоо 86 кг метр 72 105 арзмаар өмссөн байгаа нь энэ шүү. За, 105 мав гэдэг ирэхээр нөгөө солонгос болоод ирдэг учраас яг нөгөө арзмарын тэр нэгээрээ тааруулаад авчаарай. За. За, малгайтай бас. Аа, тийм. Ийм. Энэний болохоор брэнд нь F2 F2F. За, хоош хардаа та. Тэгээ энэ хантаад цамц хоёр зэрэг өмссөн юм шиг. Энэ чинь ингээ салтгүй үстэй. Салтгүй тий. 87 чөлөөтэй байна уу? Чөлөөтэй байсан. 10 M надад байна уу? Байгаа. Эрэгтэй юм байл нөө. Пэлний пэл эрэгтэй пэлийг гарахгүй цэглэн чи сайн байна уу та? Ямар удаан хараагүй юм бэ? Иймэрхүү эмэгтэй байхгүй юу? За, хараадах юм. 87 чөлөөтэй юм нүгнэ. Та нар гоё ийм хүнийг ашиглаад гоё ингээл өмсгөлийн нэг өмсөл өмсөлж үзээ за. Энэ чинь тий код 12 105 арзмаар 70 мянган төгрөгийн үнэтэй солонгос шүү. За, мөнх цэцэг Баатар хүү дээр энийг бичсэн шүү заяа. Мөнх цэцэг Баатар хүү F2F F2F гэдэг. Гэтэ бахта хүчтэй Австралийн виз нь хурдан гараасай. Та хоёр сайхан байж тээ гэдэг. Харин тийм ээ, бид чи ингээл бийж идчихтэй. За, энэ болохоор цайвар өнгөн. Дандаа хар бараа өнгө өмснө гэж байх уу? Код 13 105 арзмаар, үнэ нь болохоор бас 70 мянган төгрөгийн үнэтэй. 70 мянган төгрөгийн үнэтэй 105 арзмаар. Энэ болохоор ийм нөгөө нэг хантаа өмссөн юм шиг ийм fleece материалтай шүү заяа. Fleece материалтай. За, үнэ нь болохоор 70 мянган төгрөгийн үнэтэй шүү. Карго нэмэгдэн, аюу хөнгөн тий. Дулаахан уу? Янз. Янз юм. Одоо яг 86 кг метр 82-т өмссөн байгаа шүү. За, код 12-ыг алтан зуул дээр Лили шиг код 12-ыг бас бичсэн хар өнгөөс байна. Эмэгтэй богино күртэг байгаа гэрэлтэй яг чаглаа. За, маш их баярлалаа агаа. Одоо энийг өгсөн шүү дээ. Энийг өгсөн. Чи надад барихгүй. Арай тарахгүй юу? За, okay. Яг би таныг бас тэгж мухаар бүтүүлээд яхаа. За, би энийг өөр өмсч. Хөөе, ээлжлээ. Эмэгтэй богино күртэг. За, энэ болохоор код 14 дээр S арзмар байгаа юм байна. Эмэгтэй. Энэ болохоор хантаац үнэ бас 70 тий. Биш, хямдхан байлуу? 70 мянга болсон тий. Би тань битээ доо. Ой, за доогоор олчгүй орж байна, орж байна. 90 арьсмаар буюу S арьсмаар нь ингэж харж байгаа юм. Зөвхөн S арьсмаар л байгаа юм байна. За, ийм хантааз. За, 70 мянган төгрөгийн үдтэй. За, Били Бимба дээр Лилиш дээр код 12-ыг бичсэн. Били Бимба дээр код 12-ыг бичсэн. Үлзий сайхан дээр код 13-ыг бичсэн бэж өнгийн. Яасах. За, энэ болохоор код 14 дээр 70 мянган төгрөгийн үнэтэй S арьсмаар. За, энэ болохоор дотор талд нь антистатик гинүү. Ийм код 9-ийн үнийг шилжүүлчих үү гинэ. Код 9-ний дэлээ. За, баярлалаа гин танд. Тий. Код 14 S дээр даримаа дээр бичсэн. Код 9 хэд ижлээ? I don't know. Би гоё эрэгтэй уснуудаар тань дээр өмсүүлж байгаа ганц хоёр зураг дарна заагаа. За, Эди Баур чи 210-аар гарч ирсэн шүү. Дайраа даримаа. За, энэ болохоор код 14 90 харьцмаар буюу 36 харьцмарын хамтааз. Баярлалаа агаа. 36 харьцмаар үнэн нь 70 мянга. 70 мянга дээр карго нэмэгдэнэ. Код 14. Код 14 70 мянган хамтааз. Энэ айгүй гоё дулаахан хамтааз байна. Anti-safety гэдэг. Энэ болохоор нөгөө нэг хамгаалтыг юм шүү. Аа, энэ дотор талдаа бас энэ зангуу мангуу. Сайхан орлоо код 9-ийг дахиад нэг өмсөд үзүүлээж дотрыг нь харж болох 85 кг-д ямар сайз таарах болоо 85 кг-д XL нь таарна шүү. Күртэг XL байна уу? Эмэгтэй юу, эрэгтэй юу? Үгүй байга шүү XL. Гэт амар сансан дээ. Энд чи 2 XL илүү. За би айгүй гоё 2 XL үзүүлээ. За XL-ийг өмнөний дараа үзүүлээ заяа. Тэгээ энэ болохоор үнэхээр гоё курт заяа. Гэтэ энэ ганцхан шиг ирсэн. Энэ өнгө нь би энэний одоо SM-ийг хүлээгээд өөрөө өвөл өмсөх гээд хүлээж байгаа. Энэ бол Монголд нэг 700 болон карта 700 мянган төгрөг хавцаа заргаж байгаа куртик юм байна. Энэ болохоор код 15 дээр 260 мянган төгрөг 2XL гэсэн санагдах юм. 2XL усны хамгаалттай Security Pocket Fox 4 гэдэг нь болохоор ийм сүдэн куртик байх шүү. Дотор талд нь ийм гоё заяа. 2XL. Код 15 DKMI. Код 15 DKMI. Йоо. Миний арьсмаар ирээгүй. Код 15 260 мянган төгрөгтэй DKNY 2XL. Тэр 700 энтрээр зарагдаад байгаа нууд нь болохоор юу ойлаа за. Энд тийшээ доош цахилгаан цахилгаан хэцүү юм аа. Ийм бүстэй. Урт. Код 15 2XL 260 мянга. Тийм ээ нүү? Ой. Түрүүн би задлсан да яалтчгүй энийг. 2XL нь ийм бэж off white буюу юм жоохон шаргал өнгөтэй DKNY гэсэн энэ чинь ийм логотой за. Дарах хэрэгтэй байсан баахгүй. Дарж иж оруулдаг юм шууд чихээд гэсэн чинь болохгүй. 2XL гоё ирчихсэн. За энэ маань айгүй хөрх уртаа. Надаас нэг их чинь нэг түрүүжлээс хойш нэхэл байгаа, нэхэл байгаа, нэхэл байгаа. Дааш тэр сайз нь байхгүй. Код 15 2XL DKNY, DKNY-ийн айгүй гоё гүртг юм. Код 15. Энэ 2XL штэ. Эрдэмбэл зэдэггүй хчээ. Энэ нэг шаргал цагаан өнгөтэй. Шаргал цагаан өнгөтэй. Live хадгалагдахгүй, live-ны дараа шууд устгагдана шүү. Энэ live report авсан гинэ. А тэгээ комментүүд нь болохгүй юм. Заримдаа ингэж байж байгаа л Facebook-с report ирэхэл айдаг шүү. За яалаа би гарчин дээр юу бичлээ. За ойлголоо. Код 15 Эрдэмэлэг цэдгүү гişтэр бичсэн байна. Код 15 260 мянган төгрөг тийм үнэхээр гоё заяа юм. Айгуу дулаахан. Энэ нөгөө Монгол зарж байгаа хүн 600 гэдэг шалтгаан болохоор нэгт Америкас хямдралтай ирээд ирээд 40-50% хямдралтай ирэнгүүтээ карго нэмэгдэхээр үнэтэй очиж байгаа шүү дээ. Энэ болохоор 260. Ийм хүртэг 260-аар болдог шүү. Би ойшоогоо хүлээх үе төхөө. Цааш нь оруулаа өнгөрсөн юм шиг. Яаж харах вэ? Ойшоогоо үзэхүү. Ойшоогоо. Код 16. Энд чи хэд байлаа? 65, 55 хэд байлаа? Хардаа, чата хардаа. 55 мянга. За, Код 16 55 мянган төгрөгийн үнэтэй Oysho. За энэ болохоор нөгөө нэг Oysho-гийн цамц үзэж амар гоё. Би амар дуртай шүү. Код 16. Үнэн нь 55 мянган төгрөгийн үнэтэй. За арзмаар нь болохоор энэ араа бүр хасах 1 градуст өмсдөг заяа. 16-аас хасах 1 градуст өмсдөг. Энэ дотор таталтаа ийм баг зэрэг ийм дотортой байхгүй ийм ийм баг зэрэг үслэг. За код 16 55 мянган төгрөгийн арзмаар нь XS SM гэсэн. X small, small, medium. За би M-ийг өмссөн байгаа. Баярлалаа анаа эрдэнэ сэтгэгч өрнөөсөө гарсан даа сэтгэл хангалуун байна. Өнөөдөр хоёр ч хүнээс санаж агаад өрнөөсөө гарлаа. Айгуу сэтгэл хангалуун байна. Код 15. Код 15 Oysho-гийнх 15 шүү дээ. Өө. Би тэг юу хараад босч. За код 16. Код 16 юм биш уучлаарай. Код 16 бүдэг ийм цайвар ногоон өнгөтэй шүү заяа. Цайвар ногоон өнгөтэй. Энэ Oysho-гийн энэ болохоор яг нөө нэг лөөлөгийн ингээд хувцас төмсөр ингээд галбирлаг харагддаг шүү дээ. Яг тэгж харагддаг. Би одоо 68 кг эмийн чихэд өмсөн. Ер нь нэг 65 байхад бол ийм аятайхан л болчихно. Гэтэ яг энэ нөө гэрэлтэхгүй учраас айгу гоё юм. За. Өвлийн күртэг гарна гарна. Код 16-гийн M L-ийг Лили ихчдэд битсэн байна. DH-гийн ихчдэр medium-ыг битсэн. Найгалмаа нагалмаа дээр битсэн. Сая сэлээгүй шүү дээ. Аа за M гэ хэлсэн юм байна. Өвлийн күртэг гарах уу гинэ. Гарна гарна. Би дөнгөж өвлийн күртгээс төр зүр завсарлага аваад Oysho үзүүлж байгаа нэг. За. Ийм. Энэ ийм богинохон байдаг шалтгаан нь болохоор шил таны хөлийг ингээ урт харагдуулах зориулттай шүү заа. За гартаа бас нөгөө нэг ийм оруулахтай. За тэгээд энэ болохоор айгүй үнэтэй байдаг. Энэ нэг сайт майт дээр хямдралд ороод нэг 110 мар байдаг үлээ. Бүр хямдраад 110 мар байдаг шүү дээ. Би л Туркд байхад тэгэж авдаг байсан. Хямдарчаад ахад чинь л 120 мороор шүү дээ авдаг гэсэн шүү дээ. Чи өндөр 55. За энэ талын энэ оёо моёо нь бол гоё харагдана. Ийм оёотой. Хой тал нь бас тийм заяа. За окей хагийн ихчээ. Оюумаа оюун дуулаг Наранбаатар дээр Эмиг битсэн, оюумаа хутгар дээр S-ийг битсэн, дашнам цэцэг жаргал дээр medium өгсөн, сувт эрдэн дээр medium өгсөн 55 мянган төгрөгийн үнэтэй. Oysho-г Oysho ер нь өөрөө энэ тэнтэй тийм айхтар лого могоо байдаггүй учраас айгүй гоё харагддаг шүү заяа. Код L ахгүй байна. X small, small medium. X small, small medium. Дуяа баяр ихч сайн байна уу? 16-гийн S-ийг тань дээр битсэн. Баска үжигч 11-ээс өмнө ч юм уу байвал болно шүү. За би нэгээс хойш үжиж бүх захиалгуудаа авдаг учраас яг захиалганд орох хэрэгтэй. За өөр тусдаа штэ гинэ ёо. Гардгүй өөр бэ тэр яас. Күртгэний өөр тусдаа штэ. За Эрдэнэ бал цэрэн жаргал дээр 16-гийн Эмиг өгсөн. Үнэн 55 мянган төгрөгийн Oysho-гийнх заяа. Хасах 1 градусаас нэмэх 16 градус хүртэл өмсөх боломжтой. За энэ болохоор thermal буюу юм дулаанаа хадгалдаг юм дотроор хийгдсэн ийм хаа шүү заяа. Эдгээр айгүй гоё. Эдгээр бүр хаа байсан Камбожоос их зам туулж ирдэг шүү дээ. За энэ дотор талын ингээ үзүүлчихсэн юм. Баг зэрэг юм fleece дотортой гэсэн үг. За код 16 X small, small medium үнэн 57 мянга. Үлэн күртэг. 16-гийн M-ийг чой бүдээ дээр битсэн. Нэмгэн эрдэнэгч дээр 16-гийн S. Устдах юм чи энийг чинь дуусгаад дахиад эхэлчихье. Ээ яах юм. Аманда аманда. За энэ нөө түрүүний гоё күртгний чинь XL нь. Өө энэс аваа нэг хоёр шиг байгаа юм шүү дээ. 260 мянган төгрөгийн үнэтэй DKNY их заяа. DKNY их а өмнө 260 мянга. Саяны би энэний бэжийг өмссөн шүү дээ. Тэрний чинь хар ногоон нь. Угийн УК дээр код 16-гийн M-ийг бичсэн шүү. Тэгэхээр гүйлгийнхээ утган дээр Facebook дээр усынхаа дугаарыг кодтойгоо сайсаа бичдэг шүү. За. За ингээд энэ маань бас бүстэй. Дээш доошоо гүйлэг хоёр цахилгаантай DKNY гэсэн юм бүстэй. Ийм. За XL нь ингэж харагдаж байна. Өсөл ерөнхийдөө том байдаг. Энд юм карматай. Хоёул энийг аваад өмсчих үү? SM-ийн хүлээсээр хөтлөө үйл одоо нөгөө явах болчтой. DKNY гэсэн энд юм логотой. Хавар намрын хоёр шиг барбар кармалсан яг тэр тэгэл мөх гэдэг. Код 17 X large. Код 17 X large. Урт күртэг шүү. За энэ хоёр талдаа ийм оноотой. Код 17 X large хар ногоон өнгөтэй. X large 260 мянган төгрөгтэй. Код 17 X large 260 мянга. За энд ийм салхины хамгаалалтай ийм хамцуудаа дотор талдаа. Wiki отгоо дээр 17-гийн XL-ийг бичсэн. Гүлийн хотхон дээр Facebook нэр усныхаа дугаарыг код 17 XL гэж өргөжлүүлж бичээд баримтын явуулж шүү. За. За, амар төвшин ган чулуун дээр XL-ийг бичсэн. За, Лилиг чи энэний SM нэрвэл хэлээ заяа. Байхгүй дүүнч гүртэггүй нэр ш. Би одоо нэг айл 3 жилийн өмнө жилүү нэг нээшнэл авч исэн Туркээс одоо тийм тэгээ солих гүртэг байхгүй. Загасны мөр усгүй ч юм би явахгүй. За, ийм дотор тал малны юм байна. За, энэ Томигийнх Томигийнх би эмэр өмсөж байгаа юм байна. Энэ үн мөн сайз манс нь энэ ш. Хитэлээ. 210 мянган төгрөгийн үнэтэй Томигийн гүртг шүү. Энэ нөгөө нэг саяны эрэгтэй үзүүлээд исэн шүү дээ, хар хөх болон хар гүртг тэрэн шиг дотор материалтай заяа. Warm like down буюу сүд шиг дулаахан гэсэн утгатай. За, сүд шиг дулаахан 210 мянган төгрөгийн үнэтэй Tommy Hilfiger хар өнгөтөө юм хоёр нэг юм цахилгаантай тэнгуүтээ эндээ юм коноп заяа medium арзмаар нь өгсөн байгаа нь энэ. За, арзмаар нь болохоор X small small medium large X large гэсэн арзмаарууд байгаа. Код 18. Код 18. Код 18 200 200 юу шиг гарч байгаа юм бэ те? Код 18 X small small medium large X large тий X large хүртлээс. За, энэ маань болохоор юм өвдөг бүхс дарсан урттай, малгайтай. Малгайны юм хөрх үстэй. Ийм хойд талаасаа ингэж харж үстэй. Би өөрөө хүнд өртөө болчихсон юм а гинэ. За, хишиг жаргалаа, сайн байна уу? XL-д нь дуустна, саяны арай хөрсөнгөө сурвал гэсэн. Гэтэ чат бичээр үлдээчихээ заа юу. Ногоон күртг, энэ күртгийг 60 км 60 таарах юм ба авъя. За, тийм сайз авахгүй байна. Дахиад гинэ. За, би strong шүү дээ. Эрэгтэй асууж байна, эмэгтэй асууж байна. За, энэ болохоор код 18. Код 18 210 мянган төгрөгийн үнэтэй. Арзмаар нь X small small medium large X large 68 кг м 63 M арзмаар өмссөн байгаа нь ингэж харагдаж байгаа шүү. M арзмаар. Үстэй биш. За, 7 хоногийн бүтэнсэн өдөр агаарын каргонд өгөөд булган бачгалаа 3-4 хоноод буун 1 кг нь 10 долларын төлбөртөө оцсон захиалгуудаа бүгдийн сайхан грамлаад өгдөг байгаа. За, за хүргэлт өгдөг, хүргэлтийнхаа бүгдийг юм буусан байна. Вебсайт дээр тэнхээ захиалга буусан байна. Монголд буусан гэсэн тохиргоо ордог шүү. За. Хүч би юм энэс л авч байгаа юм шүү. Тэ? Ямар вэ? Ийс. За, ийм бүстэй ийм конопто ингээ хаалчгаар ингэж авч Томигийнх. За, энэ хоёр талдаа ийм оноотой. Код 18. Код 18 X small small medium large X large. За, 18 L-ийг оюун чой болсон эгч дээр бичсэн. Сингэт цэцгэж дээр 18 L-ийг бичсэн, оюумаа хотгор дээр 18 S-ийг бичсэн, дандаа готов дээр 18 X large-ийг бичсэн байлгүй дээ. За, M нь надад яг тааш нэгтэй эгч. Энэ хүчин дээр 18 S. Код 9-ийн энэ 18-ийн аль нь дулаан болоо? 9 арай дулаан гэсэн. Эди Бауэр бүр тусдаа юм. Тий. Эди Бауэр ч бүр юм тусдаа тэдээс сэдэн гараас сэдэн километр цагийн хурдтай тийм юмд ингэж ингэж салхи нэвтрэхгүй гэдэг гэсэн тийм тохиргоонуудтай. Тэгэхээр 9 арай дулаан гэсэн юм дээ. Охиндоо өртөө болчоод энэ загварууд загнуудлаад сууд аль энэ харуулаач охиндоо энийг. Миний дөө энийг аваад өгөөч. За, энэ дээр болохоор юм Tommy Hilfiger гэсэн юм логотой. За, энэ болохоор X small small medium large X large size мөрөд байгаа. Үнэ нь болохоор 210 мянган төгрөгөн дээр карго нэмж байгаа. Үнэ нэмжлэг болохоор хүмүүс харьцлаад юм тий. Хойлоо бараг энэс авсан ч болохоор юм шүү. За, би чич яах. Хоста. А энэ малгайных нь үсэн салт юм биш. Малгайных нь үсэн салт юм байна. За. 18-ийг нараа тогоо дээр булган жаргал эгч дээр 18 L-ийг код 18-ыг B strong дээр 17-ийг Excel байвал авъя. Нийт маань гасаад болдгүйг. 18 7-гийн XL нь хүн дээр гарцсан хэрэг үүдвэл та чат бичээд авч болно. Маргааш байгаа үгүйг нь хэлээ явуулчихна гэсэн үг. За маргааш энэ байж байна. Оо энд ямар хүүхэн логотой юм бэ? Баримт отхон чимэгчдэр S гарцсан өөш байж байгаа бодлоо шээ. S үтэн дууссан юм байна. Нараа тогоо дээр 18 S гараад S нь дууссан юм байна. Чаач гол цолмогч дээр 18 L гарсан шүү байна. 210 мянган төгрөгөөр. За 80 кг XL үү L тарах уу? XL байхаа гэх тийм байна. Гүч юм. Зүсэл том л юм биш. Гэтэ яг өвлийн күртгэмч жоохон. За таасан дээр баха. Сингэц чи XL нь болох юм шүү. За код 18 210 мянган төгрөгийн үнийн үнэтэй Tommy Hilfiger-ийн за сүд шиг дулаахан ийм күрт усны хамгаалттай water resistance-с өөрч үүч үүч хийлээ. Ийм гой күртг тий. Надад л амар таалагдлаа. Эннээс богино өсгүй охтын күртг байна уу? XL байна 18. 18 дээр XL байгаа үлдээс байгаа. Ийм. Эндээ ийм цахилгаантай заяа. Тэнгүүдээ ийм гадна талтай коноптой. Ингээд. Тий, дотроо цахилгаантай. Өө, гаднаа цахилгаантай юм биш тий. Оо, уучлаарай. Би зөвхөн дотор талтай цахилгаантай гэж бодод хараад байсан. За. Оо, yes. Тэгтээ би бол дотор талын цахилгаантай л хүсэх юм. Ийм 210 мянга. За, үнэ нь 210 мянга. X small, small medium large, X large арзмаар нь болохоор 200 биш үнэ нь болохоор 210 мянган төгрөг дээр карго нэмэгдэнэ. 17 дээр өөр өнгө байсан нь дууссан. 17-гийн XL нь дууссан. Сугар сүрэн. 18-ийг сүрэн сүрэгчдээр битсэн. Тэгш 3 өдөр лайв хийсэн шүү дээ. Мөн үү? Гайгүй гэж байна. Доторх нь ямар материал юм бэ? Энэ доторх нь нөгөө нэг юу юм бэ лээ? Томигийн өөрийнх нь синтетик материалтай юм бэ лээ. Тэгэхээр синтон бас юм биш юм шүү. Гол юм шиг дугаах заавар байх бас гин зүлгийн зүгх байх. Гэхдээ аа юу сүд шиг дулаахан. Тэгээ усны хамгаалалт энэ шүү дээ. За энэ Томи бас усны хамгаалалтаа термал өмслөд даун буюу сүдэн хүртэд арзмаар нь 2XL үнэн хэдээс юм бэ? Ганцхан шиг байсан юм тий. 290 мянган төгрөгийн үнэтэй 2XL код 19 2XL 290 мянга даун буюу сүдэн Томигийн хүртэх шүү хар өнгөтэй. Сүдэн Томигийн хүртэх хар өнгөтэй энэ бас гоё. Юу гэсэн бэ? Үсгүй юу? Код 19. Код 19 290 мянга Томигийнх эндээ юм жижигхэн Томи гэсэн лог. Код 19. XXL сүдэн хүртэх. Амар хөнгө. Үнэхээр хөнгө. 2XL учраас юм том байна. Код 19. Код 19 2XL 290 мянга. За, XL-үүдийн аниам нар 2XL-ийн аниам нар өнөөдөр бүр нэрээ тойлж идэг шүү. Код 19 2XL хүсэл бат хэлэгчтэй болсон. За, ийм гоё. За. Чи идлээ. Сэкэ. За энэ болохоор код 20 Calvin Klein small medium. Код 20 small medium а 240 мянган төгрөгийн үнэтэй. Би одоо medium-ийн 68 кг метр 63 өмсөж байгаа шүү. Код 20 small medium Calvin Klein. Medium арьсмаар нь 68 кг метр 63. За энд ийм Calvin Klein гэсэн ийм жижигхэн логотой. Код 20. Энэ арай синтван күрт гэсэн баг шүү. Код 20 малгайтай. Хар үстэй гэсэн. Код 20 small medium 240 мянга. Код 20 small medium 240 мянга Calvin Klein-ийнх. За дотор талтай энэ Calvin Klein гэсэн юм логотой. Юутай. Лилийг чи одоо харагдаж байна нэ. 66 кг урт гүрдэг гарах болов хэлээд өгөөч. Гарах ёстой доо. Код 20 M-ийг Лилигч дээр бичсэн байна. 240 мянгаар код 20 M-ийг Лилигч дээр. За одоо S нь үлдсэн шүү зөвхөн. За энэ дээр ийм нөгөө нэг юутай юм бэ? Ийм зөөл. Хайхгүй байх зориулттай за. Бахан хүртэг өрөө тавьчихаар заримдаа үний нөгөөний дээр нь бичихгүй мартаад яваад байгаа шүү. За тэрнээс код 20 Calvin Klein small болон medium энд айгүй хүрхэн CK гэсэн логотой. Цэгийн лам их Джейсон ах юм байна. Эртээ өөр күртэг гарах уу? Өө ийм ганцхан шиг үстэй нэ. Эртээ өөр күртэг байна. Биш. Одоо ч модель юм байхгүй шүү дээ. Юм чи хаан а Calvin юм биш. Манай эрчүүдийн күрт чи хөөрхий 100 идрүүл орсон юм байна шүү дээ. Бүгдээрээ. За энэ Calvin Klein-ийн эрэгтэй күртэг хар күртэг гэдэг заяа. Энэний харан байлаа. Явуулчлаа. Ганцхан энэ өнгөлөөс юм уу? За энэ болохоор код 21. Код 21 190 мянга Calvin Klein-ийн эрэгтэй күртэг арьсмаар нь medium large гэсэн арьсмаар л байгаа юм байна. M L гэсэн л арьсмаар байгаа юм байна. Calvin Klein-ийн. Би M нь үссэн юм аа, L нь үссэн. L үссэн. Код 21. За, хажид сүр нэм сүрэгчээ сайн байна уу та? Small-ыг авах байсан уу? Код 20. Код 20 S-ийг авах байсан байна. M нь болохоор хүн авсан шүү. За, код 21 M болон L арьсмаар эрэгтэй CK буюу Calvin Klein. Calvin Klein-ийнх. Гоё күртнүүлээ шүү. Харин тийм ээ. Шилж сонгож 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 шилж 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 авдаг шүү дээ. Тэгээ миний шилтийг та нар шилж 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 авахар гоё л күрдэг очив нэр. Нэрээ. Хаа ханаа шилж нэр шүү. 18-ын хоёрын аль нь зузаан бэ? 18-ын том байсан юм уу? 18 чи эмэгтэй хүртэг гэсэн мэт. Код 2-ын МК цамц байна уу? Одоо үлцээ сайхан бичсэн санагдаад байна. Тэрийг баримт баталгааж байсан юм уу мэдэхгүй. МК цамц бол үзүүлэлт болж шүү дээ. Үзүүлж болно шүү дээ. За энэ болохоор medium болон L арьсмаар хар хөнгөтэй Calvin Klein-ийг хүүтэг шүү заяа. Йоо, Calvin Klein-ийг хүүтэг нэрээ. Төсөг левчний үнээр л аваад байгаа шүү манайхаа. Бараг тоохгүй байгаа бай. Аш би чи бараг гадуур явахдаа тоохгүй байгаа юм шиг нээдгээ. Аа Calvin Klein. Жохон тэгээд ш тэр хүч. Yes. За Montbell. Montbell. Өмнө нь Montbell-д авсан байлгүй дээ. Montbell-д таалагдсан байлгүй гэж найдаж байна. За энэ болохоор юм улаан хөрөнгө өнгөтэй. Улаан хөрөнгө өнгөтэй эмэгтэй күртэг код 22 220 мянган төгрөг үнэтэй. Арьсмаар нь 95 100 105. За би 95 буюу эм арьсмарын яг одоо өмсөж байна. Дахиад эрэгтэй күртэг бараг гарахгүй дээ мандах та. Өмсгөл хэр бол CK эмх CK эмх том өмсгөл 95. Цамц үзье. За энэ болохоор улаан хөрөн өнгөтэй Montbell-ийг күртэг шүү заяа. Montbell-ийг күртэг. За дотор талд нь үзүүлэх юм байна. За энэ маань болохоор 220 мянга. 220 мянга. 22 220. Харин 220. За код хэдлээ. Код 22 220 мянган дүнтэй 95 100 105. Яг одоо 95 буюу medium size-ын 68 кг метр 63-д өмсөж байна. Ийм сонин юм. Дандаа ийм хүслэгийн юутай хүстэй хүртэнд ийм дуртай болчих. Энэ нэг хэлбэр галбар айтаа харагдуулдаг байхгүй. Тэгвэл нөө үйл бодлого гэхэр чи ингээд бимби гэдэг байхгүй. Бимбичдэг байхгүй. Тэгээд би ийм хэлбэр галбар гардаг. Өмнө дуртай болсон байна. Цамц өмсөж хар зузаан уу? Өөл өмсөж болохоор уу? Аль хар? Код 21-ийн L буюу 100 хайрцмарын уран чимэгчдэр код 9 үзүүлчих хэлдэ. Хүлээгээл. Юу исэн? За хоёр тал нь ийм биш. Би байж. Эди бааврын боо. А? А? Эди бааврын боо. Оо өдөлч л та. Чи овоо идэх шиг үстэй. За энэ болохоор код 22 220 мянган төгрөгтэй Montbell-ийн гүртэг арьсмаар 95 100 105 95 ногоо дөрвөн шиг байгаа юм байна. 220 мянган төгрөгтэй карго нэмэгдэн хөнгөн хүртэх биш юм. Улаан хөргөн өнгөтэй заяа. За тэгэл та нар энэ тэндээ сая маяг төгрөгөөр авдаг шүү эдрийг. Үзүүлээд хахад аваагүй. Энэ тэндээ сая маягаар авсан байдаг шүү. За энэ хоёр талтай юм оноо юм байна. За тэгээ малгайтай бүстэй. Код 22. Код 22 үнэн нь 220 мянган төгрөгөөр карго нэмж байгаа. 220 мянган төгрөгөөр карго нэмж байгаа. Та нарын коммент надад харагдахгүй байгаа мó? Үнэхээр коммент бичихгүй байгаа мó? Мэдэхгүй л. За одоо миний дараа үзлээ. За 9. 160-ка Томи ихтэй хар малгайтай курткны 2X цааш талт хийчихтэй нэ. Өмсөл ер нь том байдаг. Томигийн тэр куртк, эрэгтэй куртк нэг ялангуяа өмсгөл жижигхний тоонд ордгүй шүү байна. Гэтэ 2X л хүн авсан санагдах юм. Би буруу санаад байж магадгүй байна. Яг одоо аваатар гэхлээр нилээ их юм ухах болчиход байна. За байна. Оюун чимсэрэн дээр шүү дээ. Тэрнээс уул нь ингээл энүүхэн нэг газар исэн бол дүүн аваад өгчмээр байна. 21-ийн томыг нь авъя гэж бичээд байна. Үу алтан пирамид юу ч коммент авахгүй одоо л харагдчих таны коммент надаа. Код 18-аас XL юм уу XXL үлдсэн үү? Их чинь код 6 томыг хэлбэр 2X-ээр солиё. Код хэдээр сольж байгаа? Код 9 код хэдээр сольж байгаа юм чингээ очрогдчихжээ. За энэ код 22 95 100 105 Montbell-ийн улаан хөрөн эмэгтэй куртк үнэн нь 220 мянган төгрөг дээр карго нэмэгдээ. 68 кг мэдээж гот medium арьсмаар өмсөн байгаа нь энэ байна. Яг юм Montbell-ийн лого мог нь харуулдаг юм сүр холоос л Montbell шүү Montbell шүү гэж болохоос. Юу гэсэн бэ сая? Оо тий SS айгуу сая хийгээд авчих манайхаа. SS хийгээд аваад энэ байна уу мэн үү гэдэг тэгвэл хөөрхи бид нар чинь чатандаа хариулдیں штэ. Нүдэ чилт. Нүдэ чилт гурга өвдөл. Чатандаа хариулдیں штэ. Хишиж авахлагч одоо л харагдаж байна. Өвдөг давсуу төрүүтэй урт бэлэг 50-55 кг SXS үд гэсэн юм байна тий. XS нэр урт гурт үжиг хиг нь L XL исэн юм байна. За код 9 нь энэ шүү. Код 9 нь энэ. Энэ нөгөө нэг Eddie Bauer гэдэг брэнд их заяа. Eddie Bauer. Энэ болохоор та нар энийг ингээд хайгаад үзээрэй. Угаасаа энэ газар бол outdoor буюу дандаа гадуур хувцас үйлдвэрлэдэг компани. За энэ бол ерөнхийдөө нэлээд дулаанаа хадгалж мадгалдаг. Хадгалахаас гадна салхи нэвтрүүлэхгүй хас 35 градус гэлөө. 30-д юу төсвөртэй. Тийм хүүхдүнд үйлдвэрлэдэг газар шүү заяа. За энэ код 9 210 мянган төгрөг гэсэн тийм 210 мянган төгрөг үнэтэйсэн. Арьсмаар нь яг одоо би medium арьсмаарыг өмссөн байгаа. Арьсмаар нь болохоор S M L XL 2XL гэсэн арьсмаар доо код 9-тэй гарсан шүү. За дүүргэлтэн 650-тай. Дүүргэлтэн 650-тай. Айхтар үзүүлэлттэй гоё. Хүүхдээ парка. Парка буюу нүүн бүхс давсан урцтай. Хүүхд шүү заяа. Weather Edge буюу энэ нөгөө нэг юутай гэсэн үг, усны хамгаалцтай гэсэн үг шүү. За сүд биш биш байна. Сүд арай биш ээ. Код CL-ийг Eddie Bauer дээр бичсэн. Чимгийн G бөгч дээр. Тилэгч дээр 9 L-ийг бичсэн. Том харуулгад 2XL авъя 160 мянга. Окей, оюун чимсэрэн дорж гिचээ. Эм бэ нү? Энийний эм байгаа. Энийний эм байгаа. За би ярьмаар нь болохоор S M L XL 2XL гэж байгаа. 2XL хүртэл буюу эмэгтэй том арьсны хүртэл ирэхэд байгаа гэсэн үг шүү. За хойд тал нь юм чүд урт. Хойд тал нь чүд урт. За эндээ юм жижигхэн карматай. Тас хар өнгөтөө. А хойд талдаа юм ус шиг юм эзэт юм лээ. Тэгэхээр айгуу гоё. За. За код 9 210 мянган төгрөг. Карго нэмэгдэн арьсмаар нь XS байхгүй шүү дээ. Би яг XS хийчихсэн байхгүй. S M L XL 2XL 5 арьсмаар байгаа юм биш. Ийм. Энэ айгуу сайн хүртгээ. 75 кг дээл юм уу XL авсан дээр хаа. Код 9 M-ийг ундраа хичлээ. Код 9 M-ийг 16 алтан маган дээр. Код 6 харж болох уу гэх. Код 6 юу вэ? Тэгж үздэг те. Томыг уурсахаар юм шиг. Наа чи заргцсан сте. Код 6 заргцсан юм шүү. Чат бичир. Чат live хадгалах гэж ямар хэцүү юм бэ? Би ч нөө өөрөө баг хадгалсан live буцаад үздэг шүү те. Ламаа ламаагч дээр 9 L-ийг бичсэн 210-аар 2 XL нь өндөр нийтийн чагаги 100 кг арай тарахгүй хаа. Тэ та ийм oversize юмнууд л авахгүй бол яг ийм нөө нэг ийм барь жоохон ийм хойм мойно эрдэт тулаад юм чинь жоохон ингээд барих гад идэх байхгүй. Гэтэ өмсөл бол жижиг юм шиг л те. Нүгдээ солонгос молонгос гүртгэнүүд ч юм уу урдаас ирж байгаа гүртгэнүүдтэй бол юу өмсгөл бол сайхан Европ өмсгөлтэй шүү дээ энэ чинь. За Excel-ийн сайхан дээр бичсэн код 9 L-ийг цоошор золно гэж төрсөн. Их чаргал гүрт орч дээр код 9 M-ийг бичсэн. Та нар бол коммент бичиж байгаа юм байна тий. Нүүр наад авахгүй авахаас. Биччихлээ. Баялаа ганц толгой хичээ. Сайн уу? Богино күрдэг гэн үү? Энэ харын үн хэд вэ? 210 мянган төгрөгнүүдээс а 168 100-д арай тарахгүй хаа. Түрүүлэлт нь юу байсан бэ? Түрүүлэлт нь 654 гэлттэй гэдэг чинь сүд бол арай биш байсан. Үнэн үнэн а дэлгэрмаа бэ гэж чинь. Сайн байна уу та? Төрөний хүү өмсөн Томи дахиад өсөөд төлөө зураг дарыг. Тэрний screenshot мат хэрэггүй. Тэр угаасаа эрэхтэй 3 4 гүрт гарсан шүү дээ. Хар хөх гарсан тэр Томигийн хар гарсан. Тэ? Сикэ. Сикийн хар хөх гарсан. Ерөөсөө эрэхтэй гүртгчүүд айгүй тоотой амар байдаг байхгүй яана. Уянч мэгчээ. Санаа зовтгоо за. Хэд үлээ энэ чинь? Michael Kors хар ногоон өнгөтэй 240 мянган төгрөгөөр дээр карго нэмэгдэн SML нэг нэг шиг байгаа юм билээ. Код 23. Код 2 XL-ийг номин BTB гэжээр бичсэн. Тэр юу чи ил авах те? Юу? Томигийн күртэг. Эрэгтэй томигийн күртэг арай ил авах те? А тий. Скриншот хийх гээд байгаа тэр ихгүй. За энэ болохоор код 23. Код 23. Би одоо medium размер өмссөн байна. SML 240 мянга. МК. Энэ хоёр тал нь ийм эрзэн сулцтай заяа. Тэр дотор нь зөндөө өмсч болно гэсэн үг. Саяны харын арзмаар нь болохоор код 9 дээр гарсан шүү АМК. Тэгээ би дахиж буцаж үзүүлсэн за. Код 9 дээр гарсан 210 мянган төгрөг дээр карго нэмэгдсэн. Аа юу лог брэнд нь болохоор Eddie Bauer гэдэг брэнд. Eddie Bauer гэдэг брэнд. Үнэ 210 мянган төгрөг. Карго арзмаар нь S, M, L, XL, 2XL гэж өгсөн шүү. За. Би M-ийг өмссөн. За байж байгаа би кас уншаад. Код 18-ийн M. 18 аа. Тийм үү. 23-ын XL гэж авах гэж байна. Эцэс ахыг чи SML гэж байгаа. Тий, бүгдээр ингээс нэг нэг шиг. За, код 9 XL авсан үнэ хэд гэлээ 210 мянга гэсэн. Код 23-ын M-ийг инхтвэ RC гэж. За, одоо л уулзалт чинь бөөнөрөө. Хүн нэр хин хаан юу дээшээ доошоо бүр ингээл та нар миний бүр ингээл дат тархиндах бүх датаг шалгаж байгаа. Ийм. За би M-ийг өмссөн байгаа шүү дээ. Ийм. Код 23 240 мянган төгрөг дээр карго нэмэгдэнэ. Арзмаар нь small, medium, large M-ийг өмссөн байгаа. Fox 4 гэж энэ одоо энэ үсэл хэлсэн баг тий. Created for Macy. 285 долларын курсыг өнөөдөр 240 мянган төгрөг дээр карго нэмэгдэж байгаа шүү да. Шид жаргалагчдын код 9 XL-ийг бичсэн 23 M байхгүй дууссан байна. 23 L-ийг оюун тунгалаг Наранбаатар гişтэр бичсэн. Одоо S үлдсэн. Оюун тунгалаг Наранбаатар гişтэр бичсэн. Одоо S үлдсэн шүү. МК. Michael Kors. Код 23 S үлдсэн 240 мянган төгрөг за. За, оюун цэгчээ. Оюун чимэг цэрэн дор чигчээ. Скриншот хийж аваарай. Анаа 2 XL-ийнхаа скриншот хийж аваарай. Эрэгтэй Томигийн үнэн 160 мянгаар гарсан хар өнгийн аа Warm like down буюу Сүжиг дулаахан материалтай эрэгтэй күртэг 160 мянган төгрөгөөр карго нэмэгдэж гарсан. Түрүү эрэгтэй хүнд 86 кг метр 72 өмсөж үзүүлсэн шүү лайваар. Би болохоор одоо ингэ нүмерчээ заяа. Скриншот нэгээд байгаа юм. Би ингэ томото 3 секунд зогсож да. Тэгвэл скриншот хийх ингэ баруун зүүн тийш яваад идэв. Тэнэг царай мэрэ. Код энэ чи хэдтэр гарлаа да. 10 хэдтэр л гарсан санагдаад байна. За эмнээс бол өөрөөр ярьсмаар бол үлдсэн багт. Та нар хэрвээ авах гэж байгаа болвол 160 мянган төгрөгөөр эрэгтэй хүнд авах гэж байгаа болвол чат бичээд асуугаад аваарай. За юу. Код 18-ийн M код 9-ийн 2XL-ийг ам кэш дээр бичсэн шүү. Код 9-ийн S гэнэ үү? А хулан хориг дээр түрүүний Eddie Bauer-ийн 9S-ийг бичсэн шүү. За юу. Урт нь урт байна уу? Альны инхлэхэд баш хичээ. За энэ эрэгтэй шүү. Эрэгтэй ийм урт парка байхгүй. Бэс нь Calvin Klein. Энэ юм уу? Биш. Эрэгтэй юм уу? Хоол хав. Хүүш энэ чи эрэгтэй эмэгтэй хүмүүс юм шүү. Эрэгтэй хүмүүсд бараг өмсбөр юм байна энийг. Энэ бүр duck down сүт. Энэ газар шиг юм уу? Тийм бэ. Хэд үлээ энэ чинь? А за Пол хааны Пол хам. За энэ Пол хам. Энэ араа Пол хамын unisex буюу эрэгтэй эмэгтэй хүмүүсдэг сүдэн хүртэг 320 мянган төгрөгөөр карго нэмэгдэн хөнгөн карго хөнгөтэй урт юм биш үү заа энэ. Эм арзмаар нь ингэж харагдаж байна да. Эм нь 68 кг, метр 63 ингэж харагдаж байна. Сүдэн дулаахан амсгадаг материалтай wine proof буюу салхины хамгаалттай код 24 эм арзмаар 320 мянга. Ой ингэж тэмцчихэд явах юм. Тэ. Хоол хааных. Duck down. За ийм код 24 M арьсан. Энийг бас хятад хөхгүй шүү. За ийм. Одоо нөгөө тайл майлан дургу хүмүүс бол яг энэ стайл болохоор. МК L дахиад байна уу? L нь дахиад байхгүй. Өөртөө МК-нд үзүүлнэ. За 8 SBL би авмаар байна. 8 нь юу байсан юм бэ? Томми урт хараа S гүрдэг хэдэн градус төсөртэй гэж байна. Админа эд өвлөөр өмсөхөр байна уу? Баярлалаа уянч мэгч. Тэгвэл урт. Тэр үү? Тэр биш. Тэр биш. Өөр бас бүр шагаад татсан урт байсан шүү дээ. Тэрийг асууж байгаа. Инстаграм. Тэ? Код 9XXL-ийг халуун M халуун дээр бичсэн шүү. За энэ чи код 24. Код 24 320 мянга. Одоо 100 100 гэж 320 мянга ямар үнэтэй юм бэ гэж бодоо байж. Гэтэл яг үнийг хэлэхэд энэ юун дундаа бол хямдхан шүү. За код 9 авъя. 2XL малгааны үс салах уу? Ямар данс руу хийхээ хийх вэ? Хүй, миний данс пинлэхгүй байгаа юм уу? Тинт ойлгож байгаа би стронг. Би тэрийг би хараад хэлээ заяа. Бодлоо ярих гээд байна. Санахгүй байна. Хасах хэдэнгээр хас хэлээд нэг уулын заацсан байсан нэг юм битцсэн байсан да. За энийг лилийг чаваарай код 24 M-ийг. Код 92XL малгааны ус салах уу? Сална. Эди Бауэр уснаас бүгдээрээ салж ирсэн байна. Цэрэм ядаг мядгаа хчээ. XL авмаар байна. Энэний XL одоохондоо байхгүй байна. За ямар тэр X гэнэ. Чхон нэг юм бичээсэн. За энэ хар өнгө нь ээл байна. Хар өнгө нь ээл байна. Код 25 320 мянга. Код 25. Саяны хар хөхий чинь ээлнэ гэсэн үг шүү заа. Саяны хар хөхий чинь ээлнэ. За энийг эрэгтэй эмэгтэйгүй өмснөө. Код 5. 320 мянган төгрөг. Код ханы. Duck down буюу нугасны. Сүдэн код 25 ээл арцмаа. Код 25 L арцмаа. Энд чинь энэ дээр гайгүй наалтчихдаг. За энэ болохоор нэг цацруулагчтай юм. Код 25 L арцмаа. Энэ ч бүр дэмгэндэг бүрдэг. Дөө. Сугар суран баг саяны эм болчих байсан да. Код 25 L арцмаа. За 51 10 биш ээ хуучнаас л. Миний дас чиглэлээ. 5085 788 788. Хамаг. Захиалж авсан даас шүү. Зөндөө удаа хүлээж 2 сар гаруй хүлээж авсан. 5085 788 788. Дансаа илүүг ямар утцсан юм бэ? Гүйлгийнхээ утсан дээр Facebook дээр усны дугаар код size баримтаа явуулна. Юу аснаа скриншотоор явуулна. За. Ийм. Код 25 L арзмаар эрэгтэй эмэгтэйг өмснө. Нугасны сүдэн хүртэг. Үнэн нь 320 мянган төгрөг дээр карго нэмэх ийм сайхан урт хүртэг. Шилэг бүрсэн. За булган бачаагаар дээр 320-оор битсэн, лилигч дээр 320-оор битсэн шүү заяа. 24 жижиг сайз байхгүйс шүү баг. Код 18 болоод гинэ 18 нь юу гэсэн. Тооц дээрээс. 24 23 22. Бас л нэрээ 18 юу вэ? Олоход шүү дээ. Чиглэл. XSSM код 26. За код 26 Nautica M арьсмар өмссөн би. Код 26 Nautica арьсмар нь X small small medium би medium өмссөн маа шүү. 240. Тэг тэг булгаа. Булган бачаглаа тэг тэг. 240 код 26 240 мянган төгрөгийн үнэтэй X small small medium SM 11 байгаа юм байна. Би M-ийг өмссөн байгаа. Nautica-гийн куртк шүү заяа. Nautica. Тэр талдаа энэ үүсэнтэй урт парка маягийн гэсэн үг. Ерөнхийдөө гоёны дунд хүртэл урттай гэсэн үг. Аласка шиг сайхан юм 2 карматай. За ийм хөх үстэй. Тэнгүүтээ малгай салахгүй үсэн салж ирсэн санагдах юм. Бодлоо шатсан уу? А малгай салт юм байна. А Томиго болж байгаа юм биш шүү дээ. Код 26 хэдэн к гэлээ? 240 мянга. Одоо ингэ бичихгүй бол комментаараа буцаад өөрлөгөө харж идэл мартсан шүү дээ. Атсны сонь хаа хамаагүй хэзээ альтан бүрийн юм хумаа санана. Барбар гарсан шүү дээ Амка физ гэж. Тэр нэстэ 16 харьсмаар буюу 36 38 40 42 хүртэл харьсмаар байсан дээ. Өмсгөл ерөнхийдөө айгүй сайхан өмсгөлтэй шүү дээ барбар ч. Тэр чи 330 мянган төгрөг гарчихсан шүү. Хар ногоон өгтө сүдэн таталтай. За тэр тэрийг нэг хөтөлчихв. За бүстэй байвал уртыг үзье. Бүстэй зөндөө урт гарсан шүү дээ. Зөндөө урт гарсан шүү дээ. Саяг л богино хүртэг үзье гээгүй юм уу? Энэ болохоор усны хамгаалттай, салхины хамгаалттай. Усны хамгаалттай, салхины хамгаалттай. Код 26-гийн Э-ийг Лили гişтэр бичсэн шүү. Анаа. Гоё эрэгтэй богино oversize хүртэг олдох болов. Мэдэхгүй. Их чинь кодоо мэддэггүй хар малгайтай Томи. Та зүгээр анаа усныхаа дугаарыг бичээд Facebook-ийнхаа Facebook усны дугаар 2XL гэ 160 мянган төгрөгөө Томи хар за зүгээр 2XL гэ дансаа мөнгө шилжүүлэнгүүтээ чатаар юу авснаа бичихгүй яана. Үгүй шүү дээ. Хүлийн нутган дээр тэгж амьдралаа багтаана гэдэг чинь аюу хэцүү. Окей. Зүгээр Facebook дээр усны дугаараа бичихэд бид нар араас чи хөөгд олцдог байхгүй. Нэг ялангуяа хуучны хүмүүс заримдаа усныхаа дугаарыг бичил. Дүүгийнхаа дас руу мөнгө шилжүүлж. Шилжүүлчихдээ нэгэл усны дугаараар нөгөө дансных нь урдных нь бүлгийн мүлгийн юм хумаа хайгаад би татчихсан нэг. Эрен сурвалжилдаг шүү дээ. Оо тэр байна. За энэ барбар энийг үзүүлсэн шүү. Энэ сүдэн барбар хар ногоон өнгөтэй 310 мянган төгрөгийн арзмаар нь 10 12 14 16 буюу 10 чинь 36 арзмаар заяа. 36 40 42 гэсэн арзмарууд байгаа. Би 38 арзмарын 68 кг метр 63-д ингээ өмссөн байгаа нь ингэж харагдаж байна. Энэний үсэн салт юм бэл. Тэ? Тэг үсэн салт гэсэн. Малгаан биш үсэн салт гэсэн. Гой хар ногоон өнгөтэй. За энэ дээр барбар жижигхэн логотой. За ганцхан логотой энэ дээр. Энэ айгу гоё. Энэ уут муттайгаа ирсэн хүн шиг. Barbour гэсэн тийм мууд мууд гарсан байхгүй. Энд чинь код хэдээр гарлаа? Код 3 дээр гарсан юм байна. Өөр богино нь уу? Үзүүлээд өгч ш. Өөр богино күрт гарах уу? Дансаа би дансаа ингээд дарангууд аа тэм болж байгаа. Тэнгүүтээ дээшээ гүгэл. Амар сонио. Ала хашаа данс байвал бичээд өчөөж ивээ хөөр хэд. 51 10 өө биш энэ чинь хуучин тас. 50 85 780 цээжилсэн дөө. Аа. Тийм аа. Номин чулуун. За тэнгүүдээ баримтаа шатаар явуулаад юм болохгүй. Өнөөдөр их нотой. Энэ ингэж иж байгаа юм. Хүн алтан бэлгэлүүл. Ингэж очиж байгаа. 36 38 40 42 310 мянган төгрөг карго нэмэгдэн. Барбор. Та нар л барбор дагах цэцэг тоглож. Уул нь ч нэг гахад цацдаг ч хүрдэг биш юм шүү л шүү дээ. Код 340 эзмэг чоочор цолмогч дээр бичсэн байна. Жижиг S нь байх шүү дээ. S нь юу шүү дээ. 10 хайрцмаар ахгүй юу? Урд нь ногоон барбуур авцаа. За. Ногоон 62 кг хэдэн хайрцмаар тарахгүй. 12 нь бараг таарчин та байна. Код 17 DKN S DKN нэг урт хүрдэг асч чинь тий. Тэр чи SM нь ерөөсөө байхгүй байгаа нэ. Болгоч. XL 2 XL-ийг SM авъя гэхлээр L XL гэдэг. Би харин тэрийг SM байвал нэг тийм урт хүрдэг авч өмсөх гээд байгаа. Би чи өөр бас л төвжирч чадахгүй нөө. Очихоор алхачихдээ шүү дээ. Сайхан хөлсөө гартлалах юм чи. Код 3 хэр зузаан бэ? Энэ сөдөл гүртэг шүү дээ нэ. Энэ fiber down гэдэг. Эдний барбар ч одоо бүр сүдэн гүртэг үйлдвэрлэхгээ байсан ийм fiber down гэдэг ийм дотортой ийм гүртэг үйлдвэрлэлт болсон мөлий. Эртээ үзүүлсэн шүү дээ наашлуулсан. Хараа fiber down гэх. Тэгэхээр энийг сүдэн гэдэг аах. Тэрнээс яг бас байгалийн галууны нугас мухас бол биш юм биш үү лээ. А энэ малгай салт юм бэ? Малгайныхаа өгсөн салт юм бэ? Тий би тэгж харж ирсэн нэр. Хавар намартаа баг хүүт өдрүүдтэй нэг бүстэй хүрдэг өмсгөр сонь сан байдаг. Тэр үеэр хамаг юм байна аваад өмсөж бас болохоор санагдсан. Бүр богинохон хүрдэг гэсэн үү? Ийм байж болж гин үү? Бүр богинохон гэхээр нөгөө охтуудтай юм байхгүй юу? XL DKNY XL DKNY энэ ч яа сайхтар үстэй юм бэ? Аа ус нь бас аврах юм байна. Ийм захаараа үлдчихэж болох юм байна. За ийм код 27 тийм үү? XL 210 мянга. XL 210 мянга. Энэ ямар гоё харагддаг. Захилгаантай, коноптой. 210 мянга. Чигтээ хөвгөө. Юу бах ногооноос ногоон руу орчууд. Би сая богинохон гэдгсэн чинь богинохон хүртээ харчлаа. 210 мянга DK нөө энэ харин сүт юм шүү. Тэ? Ийм хөнгөн сүт. Тэр айгүй үтх юм байна. А үнийн бичгүй. Яж хатлаа харин устчих тий. Лайв устна гэдэг чи ямар их ажил вэ? Код 27 210 мянга. XL. Энэ айгүй гоё өмсгөл томтой шүү. Өмсгөл айгүй гоё том. XL. Би шүн баг хошин гэж. Энэ өмсмөстэй болоод ирэхээр бас гоё болчихноо. Код 10 биш 10. Код 27 210 мянган төгрөгийн үнэтэй XL арсмаар DKN байна. XL арсмарын DK. Богино гэсэн чи ийм их хүрдэг байх юм. Энэ минь болох юм болоо DKN маань. Огцод төмсөлч бүр юм юу вэ? Миний урт томыг хараад өгөөч админ аа яг унтах нэ. Код 27-гийн XL-ийг лилигч дээр. Санахгүй нү. Хар байсан санагдах юм би ч гарч чадахгүй. За энэ XS SS мэр 175 мянган төгрөг үнэтэй DKNY юм биш үү? XS S. Тий, тэдэн гаргац гэсэн юм байна наа чаа. XSS код 28. Код 28 175 мянга. Код 28 175 мянга. Энэ SS маань надад арай байхгүй. Хэд гिचч хас 2 моёр ч үлээ нэг тийм нэг хүн байсан хас хэд ч үлээ нэг 2-ын тоо санаанд ороод ирэх юм. Код 28 XS S. А тийм ээ хас 2 юм шүү дээ. Тэр эдэн дүн дүн эд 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 өглөөр өмсөхгүй юм байна. Би стронго. Код 28 одоо өмснө гэж зараад зэн болно. Орчин шийдвэрчтэй код 20 аа гараагүй шүү дээ хэлэх гэж байгаа шүү дээ. Код 28 DKMI ийм гялтгар материалтай юм байна. Гялтгар дуу. Болич. За энэ болохоор ийм бүх старсан утастай юм байна. Харин тий сонсогдоод байна. Код 28 X small small үнэн 175 мянган төгрөгтэй. Энэ араа дотор тал нь ийм үстэй. Код 28 XS S XS S DKMI. Коммент харагдахгүй ямар хэцүү юм бэ? Код 28. Энэ ийм гэлтгар материалтай байгаа байхгүй юу? Гэлтгар материалтай. Тийм багаз баяал явах юм шиг нэрээ. Код S61 тарах уу? Таарна. 64 мөрөг бол гоё таарна заа. 68-д чи ингээд цав төмсгийн аргагүй яг ингээд гэл орж байгаа чи. Урт хүүхдүүд дахиад байгаа юм байна. Гэтэ бүр урт шагаагаар татсан бол байхгүй юм байна. Venus дээр 18 28 S-ийг өтсөн, Lily гэгч дээр 28 S-ийг өтсөн. Одоо энэний XS нь бас байгаа. XS. Код 28 XS S үнэн 175 мянган төгрөгтэй Calvin Klein. Над дахиад бариад тий. Код 28 175 мянга. 28 S-ийг бичтмаа дээр. Refresh хийн гэдэг шиг refresh үлээсээр байна. Үе үе энийг мартсан шүү дээ. DKMI 9 9 чи юу байсан юм бэ? Код 9 өмсөн штэ нэ. Ундрагч. Тэр чин бүр 30 30 хүртэл өмсөн. Хас 30 30 хүртэл. За DKNY-ийн хар цамц, даун цамцаа. Үнэн 45 мянган төгрөгтэй арьсмаар нь S, M, L, XL гэж байгаа юм байна. S нь ганцхан шиг би M-ийн 68 кг, метр 63 төгсөн шүү. Би харин тэрийг л санахгүйсэн байхгүй тэрээс ихэнхийг санаад исэн юм болно. Куртгийнхаа зузаан юуг нь. Энэ болохоор миний дотор зах гараад байна л та. За код 29 45 мянган төгрөгтэй. Код 29 45 мянган төгрөгтэй. Би байна гэнэ үү? Ичин Нор Баатар сүрэгч би байна гэдэг комментээс өөр юм харагдаагүй шүү нэ. Би та нарыг харчмаар. Та нар надад үзүүлчмээр. Ингээд тал талд нь хоёр талаас уулзах чаддгүй асуучих. Өмсөн топ хэд вэ? Ваа энэ үү? Эн чинь манг ш 38800. Амар хямдхан. Тийм 840 болчоор баячих гэдсэн бэлхүү. Үзэг давсан урттай эмэгтэй 2XL 3XL золцсон их хоёр чи би зөндөө 2XL. 29 S-ийг Ичин Ор Баатар сүрэндээ гаргасан. Donna Karen New York байхгүй. Дууссан тий? Нөгөө Үстэй. аха. Хаана вэ? Жижиг size. Хідэн size. XS S мэсэн л байгаа хэ тий? Тий? XS S үлдэн л байгаа Donna-гийн. Тэрний бейж өнгө нь дууссан. Хар хар ногоо хоёр орсон гэдэг. XS S байсан. Сони бараа өнгөнөлтчтэй. Код 29 S-ийг Ичин Ор дээр бичсэн бичсэн. Оршин эртүүз байна. Оршин эртүүз ахгүй. Оршин эртүүзэн цамц байсан. 55 мянгаар гарсан шүү. XL hard DK сайн цаг аа за код 29 S M L XL 45 мянган төгрөг үнэтэй. DK энэ даван материалтай. За өлсөн цагаан дээр XL-ийг бичсэн. Ундраа ундраагч дээр medium-ыг 45-аар бичсэн. Цэрэнгуа аюуш дээр L-ийг 45 мянга гарсан. Би коммент аа угаас лайв устгаж байгаа юм. За за. Юус комментэн дээр усны дугаар бичсэн байл бүр устгадаг шүү. За хүмүүс чинь таны захиалга ирсэн байх мэ гэж усны дугаар руу чинь мессеж мессеж явуулаад та нар чи үргэлж каргоныхоо мөнгийг төлж мөлөөл ингээд бөө юм болдож тэгэхээр ерөөсө коммент дээрээс усны дугаараа үлдээж болохгүй заа юу нэ. Дараа дараа да. За код 29 арьсмаар нь S M L XL 45 мянган төгрөг үнэтэй. Ошогийн эртүүзэн цамц байсан. Эртүүзэн цамц ч гэж. Суналттай цамц. Долоос руу юу авах гэсэн? Доноогоос юу авах гэсэн? Энэ болохоор код 29, код 29 DKNY даван материалтай 45,000 төгрөгтэй SML XL гэж байгаа. S нэг ганцхан шиг. Би одоо medium size-ын 68 кг метр 63 өмсөн байгаа. Ингэж харж байгаа шүү. За. 68 кг метр 63. Үн өвөл болохоор ингээ дандаа хар хувц өмсөд тэгэхээр дунд нь ганц нэг юм pop хийсэн гэлтонсын юм үзэх айгүй гоё харагддаг байхгүй. Пүүж ирдэг хүч дээр эм үлцэн. За куртк нь томцсон байсан гэх сингэцгэх чинь. За хол зарна гэж шүү. Чат бичээд юу мөг нь асуугараа манайха зургийг туул туул гэжтэй код 29-ийн S-ийг бичсэн. Ок. За. Юу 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 юу. Өөрөө хомжих гэж. За SML Michael Kors SML бор өнгөтэй, шоколадын бор өнгөтэй. Шоколадын бор өнгөтэй 200 хэд гэлээ? 240 мянга. Код 30. Код 30 SML би medium size-ын 68 кг 63 өмсөн байгаа. Ингэж харагдаж байна. Энэ болохоор шоколадын бор өнгөтэй шүү. За. За ийм. Энэ өнгөөрөө хуруу оруулдаг юм гэсэн үг. SML XL. За малгайтай, малгай нүстэй. Ойшоо ийм үлдсэн болортой ихчээ 17-гийн XL мөнгө шилжүүлэх билүү? Код 29 XL-ийг авъя. За гигэн гэрлэр 45 мянгаар XL-ийг бичсэн. Код 6 мэдгүй байна. Сугуур сүрэн. Одоо нөгөө хүмүүс баримтаа явуулсныхаа дараа би тийм сайз үлдсэн мэн, ийм сайз үлдсэн мэн хэлэхгүй болохоор буруу хэлчихээд байдаг шүү. За энэ хоёр талаараа ийм сунттай 240 мянган төгрөгтэй код 29-ийн 29-өөс XL-ийг авъя гинэ. За ийм энэнгүүр ингэ сунттай энэ айгуу гоё. За энэнгүүр гараа гар нь болохоор юм оруулахтай. Шлаад моронтой 240 мянган төгрөгтэй S M L гэсэн арзмаар байгаа. Medium арзмарын 68 кг, метр 63 өмсөн байгаа. MK гэсэн лого нэгдэлтэй байгаа. Код 30. Код 30. 240 мянга. 30 L-ийг цоочоор тулна гэж дээр. 65 M-ын таарн туулдвал гэж дээр. За одоо энэний S нь M нь дахиад нэг байгаа ш. L нь ахгүй. Кодоо мэдэж болсон шууд хийгээг. За зүгээрээ ундрагч кодо мэдж яхад л барыг Excel гэж авахгүй. L гэж авах ш. Их болох юм даа хичээ. Үлсэн сарыг хичээ L нь ахгүй, M нь үлдсэн байх шүү. За энэ код 30 хар шоколад мор өнгөтэй юм. Айгуу гоё. Хар шоколад ч өнгөтэй. Код 30 одоо зөвхөн S болон M арьсмаа нэг нэг үлдсэн. А M нь авцсан шүү дээ үлсэн сайхыг хичээ. А тэгсэн чинь бодож штэ. Өөр ганцаар өөртөө. Та алдуулчих юм. Ээлэн тус юм чи одоо ийм л үлдсэн баг ш. Их булган хичээ та ийм авах юм уу? Ой, их булган хичээ ийм нь авах шүү заяа. L нь байхгүй нэг, XL авахгүй. S нь бас байхгүй. M L M L код 30 M L үнэн 240,000 төгрөгтэй карго MK Michael Kors одоо бүр MK л гэдэг бас MK CK гэх. Тэгвэл нөгөө оёшоогийн чинь хамтаас нэг дахиад өмсөлөө гэсэн шээ. Юу байлаа гэж шүү дээ. Энэ шүү дээ. Оо энэ дээ. А за тэгээд хоёулын хүндрүүлж гэж бодсон. Ууцтай. За би оёшоо дахиад нэг үзлээ заяа. За тэг өнөөдөр хөртөг байлаа. Би бол нэг Michael Kors амар их цамц авчихсан. Та нарт өөрөөсөө сонирхгүй болохоор чинь тэгээд би бас сонирхуулсангүй шүү дээ. Гараад авлаа гарч иж байгаа чи англи хатан шиг. За энэ ойшоо шүү дээ код 16 дээр гарсан шүү заяа. Код 16 55,000 төгрөгнүүдээ XS S M гэсэн арзмерүүд байгаа. За XS S M энэ болохоор хасах хэдэн градус үлээ хасах 1 градус хүртэл өсөх боломжтой. Баг зэрэг дотортой байгаа. Баг зэрэг дотортой ойшоо байгаа. Энэ бүдэг цайвар ногоон өнгөтэй. Лилиг чи ерөөс харагдахгүй штэ нэ. Та ямар арзмер авна гэсэн нэ. 29 эм гэсэн шүү. 30 эмийг аваа байна. Лилиг ч тэр 30 эмийг биччихлээ. За энэ болохоор код 16 дээр гарсан шүү. Код 16 эм арзмер нь уран чимгэгч дээр бичсэн. X small, small medium код 19. X small, small medium. Энэ айгуу гоё галбитай харагдалт юм а энэ. Ошигийн юм юунууд шиг хямдраа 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 50% сайлд ороод ороод 100 хэдэн мянга үйдэн шүү. Өнөөдөр 55-аар бичиж. За. Код 16 XS S M XS S M. За одоо үзүүлэл сайхан МК-гийнхаа цамц нарын л явчмаар байна би. Ошо парка мөнгө хийсэн. Баярлалаа жавзаагч. Код 16-гийн XL гэж явахгүй байна. Medium л гэж байгаа хамгийн том нь. МК цамц үзээлтэй сая явж ирлээ үзүүлсэн юм уу? Бараг үзүүлээгүй нэг сонирхгүй болохоор тэгээд нэг хоёрыг үзүүлж байгаа хэвчээ шүү. Окей, цамц үзье. За. Аль өөр цамц цамц үзэх хүмүүс бол мишн хийгээр манайха. Мишн хийгээд зүгүүд над таагдахгүй ямар сонир үзүүлээ. Хитэрч хитвэл. Яс юм уу? Үзүүлэх гэсэн чинь. За МК МК гэсэн тэр чигтээ логотой заяа. Код дуусч шүү. Код 31-ийн S. Код 31-ийн S. Энд чинь дахиад байлуу. Нэг баг шиг байсан. Хартаа. Код 31-ийн S 55. 55 мянга. Энэ л доторхон нөгөө нэг сүлэн сүлэн гэнэ. Том сүлэн бодчих юм байл. За эм энэ аваарай сандар сандар хичээ. За куртки ер нь жоохон гамны. Би одоо 7 бараг 10 хоног юу куртк цуглуул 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 нэг лайв. А XS S байгаа юм байна. Болон сувд ирнэ. Топ size ямар ямар байна. Кэш бимбола саяны ойшог ирж гинүү. Ойшоо чи X small small medium гэсэн ярьсан байр бисэн шүү. Хүүди. Энэ болохоор код 31. Код 31 XS S S нь үссэн байна. Хүүди юм. Даавн доторх нь нөгөө нэг юм даавн дотортой юугаараа биш. Аа хөвөн энэ төр биш заяа. Утас арай биш юм. Даавал биш. Код 31 S X small бас байгаа. Лилигч дээр S гарсан. А миний өмсөн топик ирээд байгаа юм шиг 38800 SML. Хитэ хойно орой руу очичтэй. Кэш бимбуулаа сая топ хитэ гэдээсэн. Мангогийнх шүү заяа. Би айгу гиз дарсан. Юу илаа SML бэлүү SM. Яг болж ич орж ирэх байгаа. Аа? За энэ утсан дотортой юм байна. Энэ Victoria's Secret нөгөө нэг юу шиг. Хойно нөгөө нэг Victoria's Secret логот шиг. Код авъя. Код 32 M арцмаар. Нэг хойно амаг юм нөгөө. Код 32 M арцмаар. Энэ болохоор утсан дотортой юм байна. M арцмаар Michael Kors гэдэг эндээ логотой. Харин сая саналаа. Үннээ л хэлчихлээ би. S M S M L байсан юм уу? Миний энэ дотор өмсөн байгаа энийг асуусан байхгүй юу бимбалаа. Тэгэхээр би энэ өөдгөө гинт сая саналаа. Ми ком харагдахгүй байгаа юм бэ те. Ойшоо цамцны М топ авыг аваарэ. Код 32. Ганцхан өвдөг давсан том шиг гялхар хар пэлнийг авчих юмсан 60 кг гинэ. Саний өвдүүлсэн дундаас арьсмаар байгаа шүү дээ. Манайха тоо шиг гин гайг авчихсан байхгүй би болон күртгүүдээс. S-ээс нь 4 5 ч юм уу, M-ээс нь 5 6 ч юм уу, L-ээс нь гэсэн 10 мар ч юм уу ингээл. Тэгэхээр та нар тэдрээс авч болно, окей? За энэ болохоор код 32 55 мянган төгрөгийн МК-гийн утсан дотортой. Эм энэс өөр байлаа. Size нь. Оо за 2 юм байна. Ийм хой тал нь юм гоё. За пүүжээ ирдэг хүчтэй гигэн гэрлэлээр гарсан шүү. Код 6-ийг л хүлгээс баталгаажуулаа баялаа. Баялаа. За би ингээ коммент чил баялаа баялаа гингүүтээ мартчихна. Тэгэхээр та нар аюу гоо чат шүү. За. Эмин пүүжээ ирдэв гигэн гэрэл 55 мянга. Йоо хитэн нүг юм хідээсэн гэдэг шиг нэр. Гэтэ нэр үнэхээр юм хян нүмдээ тасчт юм бэ. Та нар битээ би тасчаад байгаа юм чи. Үнтэйг нь авахгүй шүү дээ. Одоо харлуу та. Харамлаад. Тэг хүнээс би харамлаад шүү дээ. Та нарын мөнгө би авах. Код 33-ын L. Код 33 L 55 55 мянга. Код 33-ын L 55 мянга. Michael Kors гэсэн энэ дээр логотой энэ дээр энэ бүр амар oversize. XL юм ааш. Энэ баг доогуур нь яг ингэ эртэг зүс яваад болохоор тий. За код 33-ын L 55 мянга. Тэгэхгүй шүү. Манай Монгол хүмүүс унтааг байгаа. Код 33-ын L. 55 мянга төгрөг 33-ын L код 33-ын L. Би сая юу бодчихлоо. Сайн мэн үү болроо бүрнээ базрагч богнор байгаа юу гүртэг байхгүй. Эд хүтэн дүмсгч зам бүхс давсан урттай. Юу юм? Күртэг гэжсэн болов? Мөнгө цөлцөлагч. Гилээ, гилаалаа. За, код 33 L 55 мянга. Би нэг сая өөр юм үзүүлээгээд юу толгомтой гяс орж ирэх марталчив. Яс орж ирсэн шиг яс орж. Харин тийм. Шиний жоохон байж байгаа. За, S хүүдээ. 33 L-ийг оюунаа ган хүлэг. Надад 32 M оногдоогүй сүрэн сүрийг чи таны коммент ч байгаагүй шүү. Харагдаагүй шүү тань. Ганц юм уу дээр л нүд бүр унаад байна. Яа даа вэ зэн шүнлэг. Авч ижил дарагдсан та. Малгай юу? Код 34-ийн S. Код 30 ийм биш үү? 34-ийн S. Корс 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 цавц. Эндээ ингэж өмсдөг. Даун материалтай юм. 34-ийн S. 34-ийн S. Хүүдий. 55 мянга. Энэ бол гоё л юм те. Сайхан тэр хурц үдс нэг нь өмсөл тэгэл болоо. Код 34-ийн S. Манго топ M авъя. Окей 38800 ч юм гэжээ. Хар өнгөтэй. За би өөрөө M-ийг өмссөн маа. 34-ийн S-ийг тул тул хичдэр. Энэ баяа гэж бодсон асуу. Яг турк лайв дээр гэдэг чинь энэ айгуу гоё зингийн гэсэрж яг гуннаа. Одоо та нарыг унтуулчаад би лайв үзсэн шүү дээ өөрөө. Турк лайв үзсэн явж байгаа. Туркуудын өөрсдийнх нь хийдэг лайв. Та ч амар үнэтэй 2 сая төгрөгтэй шүнтэй. Юмнууд. S 9 үү? 35-ын S. Таныг юу бодож инээж байгаа юм бол доо гэж бодлоо. Мөнгөн дөнгөн бодоод инээж захгүй тэр туркуудын 35-ын S 55 мянган төгрөгтэй хар өнгөтэй утсан доктортой. Код 35-ын S 55 мянга. Ийм. Харин бүр нэ лого. Michael Kors биш гэж. Тий. Код 35-ын S. Самсууд нь ерөнхийдөө наа 1 2 1 2. Тий. Тийм амар их самс бол байхгүй. Том хар эртэг хүртэг S байсан мөлий байгаагүй MS гэлжсэн бичсэн маа. Би хардаж байна уу зөндөө л бичээд байгаа гин. Орхон сэлийг ядам сурыг чи нэг ч коммент харагдаггүй ш байна. Дулаахан урт хүртэг авмаар байна. За код 35 дээр S арьсмар утсан дотортой 55 мянган төгрөгийн МК-гийн цамц. Тэгэж байтал нэг коммент хийхгүй хэлэхгүй. Коммент өвлөгээд байгаа юм бол энэ чинь амар хэцүү болчиход байгаа юм чинь. Тэгэж байтал замдаа нэг нь явж байгаа байлгүй гэж. Энэ 35-ийн эсийг лилигч live хаанаас вэ? Яаж авах вэ? Сайн байна уу? Их булан. За, Вьетнамаас хийж байгаа live байна. Би кодуудлоод юмнуудаа үзүүллээ. Та нар коммент дээр кодтойгоо size аа бичдэг. За, байна. Дараа нь захиалга баталгаажуулалтаа үүлгийнхээ утган дээр Facebook дээр усныхаа дугаарыг бичсэний дараагаар баримтаа явуулаад захиалга баталгаажуулдаг шүү. За, код 36-гийн S арьсмаар Michael Kors энэ чинь утсан дотортой байсан. А зүгээр даун дотортой юм байна. S арьсмаар байсан шүү. Эм байсан уу? 36-гийн М. Бас таач шүү те. 36-гийн М саарланготой. Йоо энэ нөгөө нэг мангогийнхоо юуг аваагүй шүү дээ. Таг нь аваагүй үүт нь холгоцох. Код 36 М арьсмаар саарланготой. Тийм. Яг одоо би 68 кг метр 63 мэдсэж үзүүлж байгаа юм. За. Би одоо ойр орох нэг 2 3 live хийнэ за. Жохон бичиж байгаа тэгээд. Хөл хааныхаа асуудал руу орно. Код 28 DK нүүл өмсөхөөр байна. Уучлаарай. Код 31 нь X-ээс байгаа мó гинэ. Энэ сүст. А чи S лсэн санагдах юм. XS ба. А XS байсан гэтээ хүн бичүүлсэн санагдах юм ч юм гिच. Үгүй ч гэж магадгүй. Бичлээгүй юу? Би дуудаагүй юу? За энэ ч юм гिच авч болох юм биш үү 31-ийн XS-ийг 55 мянга. За юу яа? Мөнх зүйл ганц төмөр дээр код 36-г бичсэн. Ганцаар шиг байсан байна. За юу яа гэж хэлсэн шүү дээ. Тий. Нэг Тархиа мэдчихгүй юм шиг. Бодлоо юм Үгүй аргагүй шээ нөгөө нойр дутуу ингээл нааш цааш хүн харахад сайхан нисээд байгаа боловч тэгэл тий өөр газар яваад байгаа. Ами мами подокс юу хаанаас зарлаа. Би өнөөдөр цагаа буруу тооцоолоод Солонгос чинь Солонгосоос нэг цагийн урд юм би штэ Монгол. Тэгээ тийм Солонгос 10 болж байхад Монголд 9 ахгүй айгуу гоё. Тэгсэн чи энд ирсэн чи хоошоо нэг. Энд 2 цаг байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр толгой эргээд би ч одоо Монголд хэдүүлээ. Тэрүүхүү орж явах манраад болчихлоо. Та чи өнөөдөр 26 цагт явж байгаа шүү дээ. Хоногийн 26 цагаар амьдрэх. Oh my god, тийм баха. Код 37 харах хөнгөтөө. Эм байсан баха. Хардаа. Ээл тийм баха, айгуу том байсан. Код 37 Л харах хөнгөтөө 55 мянга. Маргааш гайгүй болчихно заа. Би маргааш гайгүй бол удаа босоод ирэхэд гайгүй болдсон шүү дээ хөрхөө. Хүчтэй нөгөө хагас ухах унтахаар чи яг нэг юм тэгэл өглөөнөөс хойш хэвээр нэг. Тэгэл би чинсээр байгаа л. Лайвны дараа бүх зурнуудаа аваалаа гэж тэгэнтэй тэл өсөл. Код 37-гийн Л ярьсан байна. 55 мянга. Тасаа Монгол ч гэсэн 12 болж байна доо. За үлдээ сайхан дээр бичсэн шүү. Энэ дандаа даагуун дотортойнууд нь заа юу. Даагуун дотортой эсвэл усан дотортойгоо гүзээ дотортой гэж ярьдаг штэ. Тэр тэрс гүн дотортой бол нэг тийм цанц бол их байгаагүй. Тэгээ би өнөөдөр ингээ аюу хөр маргааш ингээ 12 хүртэл та нар ер нь өнөөдөр захиалга баталгаж би өнөөдөр ингээ бүх гүйлгийнхаа утгаудаа харж агаад ингээ бүгдийг чагсаачдаг гэхгүй юу? Яг баталгаажуулалтынхаа дараалалаар тэгээд захиалгуудаа бүтсний дараагаар юу юу үлдсэн байна гэдгээ хараад за тэр үлдсэн байна, тэр үлдээгүй ингээ маргааш постоор оруулъя. За тэг нөө live маань байхгүй та нар кодоо өөрсдөө цээжлээрэй. Авах гэж байгаа юмнуудаа сайхан screenshot хийгээд авчираа. За манайхаа. За тэгээ би live энэ хүртэл хийгээд бас чи Монгол ч гэсэн 12 болсоо та нар мансан унтаж амар одоо бас live үзээ те үр цалгаж болохгүй шүү дээ. За. За тэгээд баримтаа олохлоор гүйлгийнхээ утган дээр Facebook дээр усныхаа дугаарыг бичээд кодоо size-тайгаа бичээрэй. Код size кодоо санахгүй байгаа бол тим юм авсан шүү гэд баримтаа явуултаа. Баримтаа явуулангаа тим тим авсан гэдэг давхар чатаар илгээч хэрэг. За. Тэгээд таны захиалга баталгаажуулсан, баталгаажсан байна гэдээ, баярлалаа, баярлалаа гэж зөндөө юмнуудаа бичээд линкээ явуулчихна. Ихэнх ачаанууд маань бууцсан байгаа. Та нар маань хэрвээ захиалга буусан үгүйг мэдэхгүй байгаа бол линк рүү ороод усныхаа дугаарыг оруулахаа шалгаж болно. Бүрэн мэдэхгүй байгаа бол чат хандлага олчих болно. За. За, тэгээ надтай хамт байсан хүмүүстээ маш их баярлалаа. Би маргааш аягүй хөөрхөн ялгаж байгаа. Чадвал маргааш аягүй, чадахгүй л нөгөөдөр live хийж хийн шүү. За. Та бүгдээрэнд нь маш их баярлалаа. Бүгдээрээ сайхан амраарай. 112 рүүлээ, баяртай сайхан амраарай.